Сайхан уу. Өнөөдөр Малазийн сургалтаас миний хувьд хүлээж авсан зүйлсээ та бүхэндээ хуваалцъя. Тэгэхээр миний хувьд энэ удаагийн сургалт их өөр байсан. Яг ч сүнсний хувьд тэнд яригдж байгаа зүйлсүүд төвшин ахиулахыг ярьж байсан. Тэгээд бид нар одоо өөрсдийнхөө хэрэгцээнээс бүр давах цаг болчихжээ. Зөвхөн одоо би манай гэр бүл гэдэг хэрэгцээ одоо бүр айл өнгөрсөн, ужирсан бидний хойд очирсан тийм сэтгэлгээний хэм маягуд байгаа байхгүй юу? Тэгээд одоо бол өнгөрсөн нөгөө нэг 2 дахь өдөр бид эсрэг бүлэг дээр залбирч байхад ариун сүнс бүр амар бид нар ингээд залбираад хэлэх гэж байхад би хүмүүс хадлаа залбирая гэж бодчихсон баг. Тэгсэн чи ариун сүнс болохоор өөр чиглэл рүү удирдсан. Юу байсан бэ гэхээр та нарын хэрэгцээнээс илүү надад хэрэгцээ байна. Надад бүр амар чухал тийм хэрэгцээ байгаа гэдгийг та нар олж хараач гэдгийг бүр аягүй сануулсан. Тэгээ бид нар өөрсдөө хэрэгцээний төлөө залбирах байхгүй. Яа тэгэхээр аль хэдийн бидний хэрэгцээ хангагдсан байхгүй. Есүс Христийг хүлээж авахд бидний амин чухал хүн хэрэгцээ аль хэдийн хангагдсан байгаа байхгүй. Өдөр тутмынхаа одоо бид нар талхыг хэрхэн олох вэ гэдэг бидний дотор суугдсан тэр одоо баялаг одоо бидний сурч мэдэж авсан хөдөлмөр тэр бүхнээсээ бид олоод авчих юм байна гэсэн. Тэгэхээр бидэрт ямар ч тийм одоо яах вэ гэдэг хэрэгцээ ерөөсөө үлдээгүй байгаа. Тийм учраас Библиэлд бүр Матай номон дээр хэлсэн байгаа даа. Зөвхөн Матай номыг нь. Матай 6 дугаар бүлэг. За. Матай 6-гийн 24-өөс эхэлчихье. Хинч хоёр эзэнд үйлчилж чадахгүй. Тэр нэгийг нь үзэн ядаж нөгөөг нь хайрлах болно. Эсвэл нэгнээс нь зурч нөгөөг нь зэвүүцэн. Та нар бурхан болоод эд баялагт хоёуланд нь зэрэг үйлчилж чадахгүй. Ийм учраас би та нарт хэлье. Амийнхаа төлөө юу идэх билээ, юу уух билээ гэж бүх санаа зов. Биеийнхээ төлөө юу өмсөх билээ гэж бүх санаа зов. Амийн хоолноос биеийн хувцснаас илүү биш үү? Тэнгэрийн шувууг хар. Тэд тариа тарьж сураач саравчнд хадгалдагч үгүй боловч Тэнгэрлэг эцэг тань тэднийг тижээдэг юм. Та нар тэднээс үлэмж илүү үн цэнтэй биш үү? Та нараас хэн ч санаа зовсноор өөрийнхөө өндрийг ганц тохоогоор нэмж чадах вэ? Та нар юунд хувцсахнаар санаа зовно вэ? Талын сараан цэцэг хэрхэн ургаж буйг ажиллаач. Тэд ажил хийдэгчгүй утасч ярьдаггүй. Гэвч би та нарт хэлээ, Соломон хаан ч сүр жавхлантай байхдаа эдгээр цэцэгсээ аль нэгэн шиг хувцлаагүй. Өнөөдөр ургаж маргааш зууханд хаягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол та нарын төлөө тэр түүнээс хавгүй илүү хийхгүй гэж юу итгэл багтаа хүмүүсээ. Тиймээс бид юу идэх билээ, юу уух билээ гэж эсвэл юу өмсөх билээ гэж бүх санаа зов. Харин үндэстнүүд энэ бүхэн зүйлийг чаман хайдаг. Тэнгэрлэг эцэг тань та нарт энэ бүхнийг хэрэгтэйг мэддэг. Харин эхлээд түүний хаанчлал болоод түүний зөвхт байдлыг хайртун. Тэгвэл энэ бүхэн та нарт нэмж өгөгдөх болно. Тиймээс маргаашийнхаа төлөө бүх санаа зов. Учир нь маргааштай санаа тавих болно. Өдөр бүрийн зовлон тухайн өдөртөө хангалттай. За тэгэхээр бид нар ерөөсөө өөрсдийнхөө төлөө санаа зовхоо байцгаая. Одоо бид өөрсдийнхөө хэрэгцээс давах хэрэгтэй. Бусдын төлөө, өргөөний төлөө, энэ хот үндэснийхээ төлөө бид нар одоо бос зогсох хэрэгтэй байна. Тэгээд яг одоо яг тэр сургалтын үеэр надад бүр ингээд дахин хилэгдэжсэн зүйл юу байсан бэ гэхлээр би юусэн бурхан намайг өөрчилсөн ба тэр өөрчлөлт бол ерөөсөө мөнх.
Тэгээд тэнд бүр дахин илэрчээсэн зүйл байгаа байхгүй. Та нар урдынхшаа хизэж байхгүй. Энэ өөрчлөлтийг та нар явахаас өмнө бүр аваад явна. Тэгээд энэ нь болохоор би энэ хідэн зүйлийг бичсэн байгаа. Би дахиж хизэж урдынхшаа амьдрахгүй. Амьдралын хэв маяг маань бүр өсөө өөрчлөлт. Энэ өөрчлөлт нь бүр мөнх чанартай байна. Би дахиж хизээж урдынхшгийг бодохгүй. Христийн оюун бодлоор бид бодох болно. Энэ бас мөнх чанартай байна. Тэгээд би дахиж хизээж урдынхшгийг ярихгүй гэж байна. Би дахиж хизээж урдынхшгаа тийм итгэлгүй үгсийг амнаасаа гаргахгүй. Энэ бидний хувьд бүр өөрчлөлт, энэ өөрчлөлт бидний дээр бүр ирсэн байгаа. Энэ та бас хүлээж аваарай. Тэгээд бид дахиж хизээж урдынхшгийг залбирахгүй. Бидний залбирал бүр өөрчлөлт шин төвшин гарна. Тэгээд бид нэр захирсан, тушаасан, эзлэн авсан, тэгээд эрх мэдэлтэй, амьтай, Бурхны оршихуйтай тэр үгсүүдийг бүр хэлдэг байна. Бидний залбирал тийж өөрчлөгдсөн. Энийг та нар өнөө өглөө бүр хүлээж аваарай. Тэгээд бид нар үнэхээр үндэснийг өөрчлөхийн тулд бидний Самуэлийн тослогоо өгдөж юм гэсэн үг. Тэгээд тэр Самуэлийн тослогоо яадаг тослогоо гэхээр үнэхээр анхаарал татсан да урд нь бид нар зөндөл ярьж байсан. Гэтэ энэ сургалтаар би тэр Самуэлийн тослогоо ямар чухал юм бэ гэдгийг олж харсан байгаа. Тэгэхээр бүгдээрээ Самуэль номыг нэгдүгээр Самуэль. За Самуэлийн тослогоо болохоор хил хязгаарыг тогтоодог тослогоо. Өөрсдийнхөө хил хязгаарыг тогтоодог. Өөрсдийнхөө хил хязгаарыг бүр тэлдэг. Байгаагаас тэлдэг гэсэн үнийг газараа байгаад ингээд хүрээлээд тогтцдог биш бүр тэлдэг. Тэгээд дайсны газар нутгийг бүр эзлэн авдаг тослогоо. Энэ бол биднэрт өгж байгаа тослогоо шүү. Та өнөө өглөө хүлээж аваарай. Энэ надад өгж байгаа. Энэ бүр иш үзүүлгийн үгсүүд байгаа. Тэгээд бидний амнаас гарч байгаа үг нь тэр даруйдаа биелдэг. Тийм тослогоо. Самуэлийн тослогоо. Тэгээд Самуэлийн тослогоос шүүдэг. Самуэль Израилийг шүүж исэн байгаа. Тэгээд энэ нь болохоор 1-р Самуэль 7:17 дээр байгаа. За та нар тэрийг хараарай. Тэгээд Самуэлийн тослогоо бол бас хаан ч байдаг. Тэгэхээр Самуэль хаан байсан, дахиж байсан, иш үзүүлэгч байсан. Бид нар яг Есүсний ертөнцид яг ийм байх юм байна. Самуэль дээр ажиллаж байсан тэр сүнс бидний дээр өнөө өглөө бууж ирж байна. Тэгээд Самуэлийн тослогоо үндэснийг бурхандаа эвлэрүүлдэг тослогоо. Самуэлийг төрөх үед үндэст нь тэр чигээрээ Бурхны өмнө гимтэм болсон байсан багтаа. Тэгээ Илия иш үзүүлэгч бүр түүний хүүхдүүд гим нүгэлдээ автцсан. Илия хийх ёстой ажлаа хийж амжилтаа дуусгаж чадахгүй болсон гэсэн багтаа. Тэгээд Самуэлийн тослогоо бас Бурхантай хамт амьдардаг тослогоо. Амен. Тэгээ Самуэлийн түүхийг ингээ уншихад Самуэль дандаа Бурхны оршин байдаг тэр газар унтчихлаа. Түүнтэй хамт байлаа гэж байгаа байхгүй. Тэгээ бүхий л амьдралынхаа турш Бурхан түүнтэй хамт байсан байхгүй. Тэгээ Самуэлийн тослогоо нь бас үндэстнийг нэгтгэдэг. Бүр нэг болгодог. Бурхны дотор нэг болгодог тослогоо. Тэгээ Самуэлийн тослогоо бас иш үзүүлгийн тослогоо. Энэ иш үзүүлгийн тослогоо нь бидний дараагийн түвшин рүү гаргадаг. Бага байдлаас маань бидний бүр нүүлэг дээр аваачдаг тослогоо шүү. Тэгээ үндэстэн дээр байгаа харанхуйг түлхдэг. Амен. Тэгээд тэнд мөнхийн гэрлийг авчирдаг тийм тослогоо. Тэгээд Самуэлийн тослогоо энэ тослогоо бас үндэстний хуурамч шүтээнүүдээс бүр ангижруулдаг. Амен. Энийг бүгдээрээ харъя. 1-р Самуэль 7:3-4. За энэ дээр тэр үед Самуэль Израилийн бүх гэртээ ярин хэрэг та нар бүх зүрх сэтгэлээрээ эзэнд эргэн хандаж байгаа бол та нарын дотроос харин бурхад бол Ашторотыг зайлуулан зүрх сэтгэлээ эзэнд хандуулан зөвхөн түүнд үйлчил эзэн та нарыг филистичүүдийн гараас аварна гэв. Тиймээс Израилийн хөвгүүд Баалууд болон Ашторотыг зайлуулан зөвхөн эзэнд үйлчлэвэ.
гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ тослогоо бидэн дээр ирж байна гэдэг чинь ерөөсөө үндэстэн тэр чигээрээ хуурамч шүтэнээс ангижрах цаг ирсэн байх гэсэн байхгүй юу? Тэгэхээр бид нар энэ тослогоо үнэхээр хэрэгтэй. Энийг бид өөрсөндөө авах ёстой шүү. Энэ тослогоо нь тэгээд хүмүүсийн тааллыг болдог. Бурхан болоо хүмүүсийн тааллыг болдог тослогоо байхгүй. Самуэль үсч тойрно Балчир Самуэль үсч тойрнохдоо хүмүүс болон Бурханы хайр инэрлийг олж байлаа гэж байна. Библиэлд. Тэгэхээр бид нар одоо бусдад аз үзэгдэхээ болсон тэр цаг үе байна. Та энэ цаг үедээ тавтаа морь. Тэр Самуэль бас боломжгүй болгодог тослогоо. Яг тэгэхээр Самуэль өөрөө боломжгүй нөхцөл байдлаас түрүү гарч ирсэн шүү дээ. Ханна хүүхэдгүй байсан. Хүүсэр эмэгтэй хүүхэд төрүүлэх боломжгүй. Гэхдээ Ханна Бурханы хэрэгцээ чухал гэдгийг олж харсан байна. Гэхдээ өнөө өглөө бүгдээ Бурханы хэрэгцээг олж харъя. Өөрийнхөө хэрэгцээг хаяа. Аль хэдийн бидний хэрэгцээ, гүн хэрэгцээ маань өгөгдсөн. Бидний бүх хэрэгцээг Бурхан бүгдийг хангасан байхгүй. Бид аврагдах ёстой хамгийн чухал хэрэгцээг бид авсан. Тэгэхээр бид нөгөө Библиэлд түрүү уншсан шиг бид нар юу идэх вүлээ, юу өмсөх вүлээ гэж санаа зовхгүй амьдрах ёстой. Энэ бидний амьдрах ёстой амьдралын хэв загвар. Бас энэ тослого нь ганцхан насанд хүрсэн хүмүүс биш байгаа. Балчир байгаас нь Бурхан Самуэльтай ажилласан байна. Тэгэхээр энэ тослогоо ирж байна гэдэг чинь одоо бидний сүмд байгаа балчир хүүхдүүд өсвөрийнхэнд Бурхан энэ тослогоо үнэхээр өгч байна. Тэгэхээр үнэхээр тэр манай сүмд одоо нөгөө урсан баптизм хүрсэн хүүхдүүдэд би үнэхээр хэлмээр. Та нарт ч бас энэ тослогоо хамаарах. Энэ тослогоо та нарын дээр чи яг одоо өнөөдөр үнэхээр бууж байгаа шүү. Үгэн аваарэ. Тэгээд энэ тослогоо нь бас нөгөө дамжуулагддаг тослогоо байгаа байхгүй. Ерөөсөө бид өөрсдийнхөө үеийн үйлчлэн өөрийнхөө дараагийн үед тэрний дараагийн үед бидний энэ тослогоо дамжих ёстой. Ерөөсөө бидэнтэй үлдэж болохгүй, аривжих ёстой. Тэгээд Самуэлийн тослого нь бас өөрийн үгээрээ Бурхан өөрийгөө илчилдэг. Тэгэхээр та бидэнд Бурхан өөрийгөө илчлэх нэ. Өнөөдрүүд та тэр бүр үнэхээр бэлэн байгаарай. Бурхан тантай юу тулна шүү. Ямар нэгэн зүйл хийж байхад чинь тийм үү? Үнэхээр би энэ зүйлийг ингээд уншаад бэлдчихэж би амар эмээлттэй байсан байхгүй юу? Тэгээ маш том хариуцлага бидэнд ирж байна. Яг үнэхээр үндэсний хэмжээний юм бидэнтэй ярьж байгаа байхгүй юу? Одоо бид нар зөвхөн сүмийнхаа хэдэн хүмүүсийг харахаа байя. Бид одоо ерөөсөө энэ хот руугаа гараа. Бид өнөөдөр хотыг эзлэх тэр бүхий одоо хүч бидний дотор байгаа байхгүй. Бурхан өнгөрсөн жилүүд бидний хангалттай сургасан. Бид одоо гарах хэрэгтэй. Хайцганаасаа гарч сэтгэл хэрэгтэй. Оюун бодлоо өөрчлөх хэрэгтэй. Бид нар энэ жилээс үнэхээр тэр гэрчлэлүүдийг сонсоод миний зүрхэнд ямар нэгэн хөдөлсөн байхгүй сүнс. Бид нар ч бас очиод ингэж хийхээсэн. Тэр сүмүүд сургууль барьж, пасторууд тэгээд дэвшиж чинь тийм улсын хурал дэвшиж чинь бид нар ялалт байгуулж байна. Энэ ч бас бидний штэ. Бидний ахын дүүс хийж чадж байгаа. Бид нар бас хийж чадах хэрэгтэй байхгүй юу? Тэр чадах хүч нь байна. Өксүүд байна. Адилхан сүнс бидний дээр ажиллаж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөө өглөө ерөөсөө бид нар өөрсдийнхөө хэрэгцээг мартаад Бурханы хэрэгцээнд хандын. Тэгээд Самуэлийн тослог бүгдээр бүлээн аваад бүгдээр басцгаа. Малайзын үнэхээр онцгойс. Бид нар эцүүчгээ байна заа юу? Бид нар жилээс жилд хорогдохгүй, бид нар жилээс жилд өгсөн. Бид нар бүтэн сайнаас бүтэн сайн өгсөн. Тэгээс бүтэн сайнаас бүтэн сайн хорогдохгүй, бүтэн сайныг яаж өнгөрөөх вэ гэж энд ирэхгүй. Маш чухал хариуцлагатай үе ирж байгаа учраас би хотын сүмээр овоглдог, нэрлэгддэг, энд харьяалалтай гэж өөртөө итгэж найдаж байгаа бүх хүнийг та үнэхээр байдгаа шавхах цаг чинь ирсэн гэж хэлмээр байна. Байдгаа шавхах дээрээс бидэнд юмс өгдөг. Бид нар шавхахгүй байхад юу ч өгдөхгүй. Ишүүлэгч Илия Зарифаттайгаа бэлэрсэн эмэгтэй рүү яв гэсэн үнийг.
Есүс юу ч хэлсэн бэ гэхээр Израиль бэлдсэн эмэгтэйчүүд тэр үед маш их байсан юм аа гэж хэлсэн. Гэсэн ч иш үзүүлэгч тэр Израилийн бэлдсэн эмэгтэйчүүд рүү очоогүй юм аа. Харин Зарифат байсан тэр бэлдсэн эмэгтэй рүү очсон юм аа. Тэр эмэгтэйд юу байсан бэ гэхээр хатга гурил байсан, жоохон тосол байсан. Тэгээд тэр эмэгтэй гурилаараа бин хийж идээд тэр тосоон дээр шарж идээд тэгээд би үхнэ гэж хэлсэн. Түүний хувь тавилан түүний харж байгаа амьдрал үхэл байсан. Харин Илия түүнээс үгүй. Чи ихэд надад идэх юм ирээд өгч. Тэгээд дараад нь чи хүүтэйгээ хамт ид. Харин өсвөлтөнд дуусах хүртэл чи тосоор дутхгүй, гурилаар дутхгүй юм гэсэн. Бид нар өнөөдөр Тэнгэрлэг хангамж руу өөрсдийнхөө данс руу орох цаг болсон. Бид нар тэртээ түргүү хүргэж чадахгүй байхгүй юу? Тийм биз дээ. Хитэн хүргэж чадахгүй байгаа юм шүү. Бус нь хүргээд байгаа юм шүү. Хүргэж чадахгүй би мэдчихэж байгаа. За. Тэгээ би энэ тухай номлох гэдэг. Би сая Малайз одоо бидний энэ яриад байгаа бүх зүйлээс эх 20 жилийг мань тодорхойлж байгаа. Ерөөсөө мэдээж ирээд бичиж авсан тэмдэглэсэн зүйлүүдээ бүгдийг бид нар уншиж байгаа. Бид найдаж байна. Тэгээд тэн дотроос ариунснаас үргэлжлүүлээд бид ярьж байгаа. Бидэнд өшөө илүү дэлгэрүүлээд, өшөө илүү гүн болгоод ярьж байгаа. Мэргэн ухаан илчлэлт гүн ойлголт ялган таних одоо энэ дөрвөн том сүнсний хэмжээ сая яригадаад байгаа шүү дээ. Эдгээр чи яаж урсах вэ гэхээр бид нар түүний үгэн дээр сууж яхад урсан шүү дээ. Зүгээр л түүнтэй ерөөсөө холбогдохгүйгээр ингэ явж тань руу урсах хизээч тийм юм байдгүй. Бид нар тодорхой юмтай холбогдчихж тэндээс ирэх тийшээ өгөх юм маань нэгддэгтэй яг адилхан. Тийм холбоос байхгүйгээр бид нар тэр Тэнгэрийн юмстай ямар ч холбоосгүй хэвээрэл байна. Яохны захидлыг уншиж хахад хэрэг чиний дотор Христийн сүнс байгаа бол чи түүнийх гэсэн. Харин чиний дотор Христийн сүнс байхгүй бол чи хизээч тэрнийх биш юм аа. Бүр огтоосоо биш юм аа гэсэн. Тэгээ сая тэнд яригдчихсан маш чухал зүйл бол юу байсан бэ гэхээр энэ бол миний одоо багийн бит хоёрын авч явж байгаа сүмд хэлэгдэж байгаа үг юм байна гэж би ойлгосон байгаа. Энэ бол дахин байршуулах үйл явц. Энийг бид нар ойлгох хэрэгтэй юм. Бид нар биш үү дараа дээр нөгөө гэрчлээ ярьж байхад ярьжсэн. Би ихтэй барьж авч чадахгүй байсан. Дараа нь би барьж авсан. Бид нар эхний жилдэнд барьж авахгүй байж байгаа дараа жилдэнд барьсан хүний тухай сонсоогүй байхгүй. Бид нар зүгээр л 7 хоног 10 хоногийн сургалтанд яваад эхний 2 өдөр барьж чадахгүй байж байгаа 3 дахь өдрөөс шүүрч ихсэн хүний тухай ярьсан. Тэгэхээр биднэрт хүлээж авах нэгүсэл өгөгдөх ёстой. Бүтэн санд магтчихад, бүтэн санд залбирж байхад, бүтэн санд номлож байхад та өөрийн юм барьж авч сурах хэрэгтэй байхгүй. Яг голоос загас барьж авч байгаа юм шиг. Яг л ирээхээ барьж авч байгаа юм шиг. Одоо өөр юу байх вэ? Одоо нөгөө дээрүүд богдын боорцог шиддэг байсан гэсэн шүү дээ. Тэгээ богдын боорцог шидж байхад хүн барьж авах хэрэгтэй шүү. Амаа ангагаад тэр газраа ингээд зогсоод байвал тэрний ам руу хийж авч тэр боог хийхгүй байхгүй. Хүн шүүж авах хэрэгтэй. Тэгээ би тэр богдын боогтой зүүрлмээргүй байна. Энд чи амьд үг яригдаж байна. Амьд үг та барьж авах хэрэгтэй. Энэ миний гэх байж авах хэрэгтэй. Энэ яг надад хэлэгдэж штэ. Намайг хэлээд байгаа юм биш үү гэд та барьж авах хэрэгтэй. Тэгээд бариад авсан бол танд техник үүснэ үүдэн бас гарах нэг үүснэ. Бид нар гаргаж сурах хэрэгтэй. Энэ аюул чухал. За дахин байршуулах. Дахин байршуулах гэдэг маань байршлын дахин сэргэн шинжлэх. Дахин байршуулах гэсэн утгатай шүү. Одоо жишээлбэл одоо байлдаантай кино үзчихье л да хэдүүлээ. Тэгээд ингээд тэд нар нэг стратегиэр байлдъя. Тэгээд ялчих. Ялцсан ч ялагдаагүй ч бид нар дараагийнхаа тулааныг зохион байгуулахдаа өөр стратеги хэрэглэдэг. Стратеги өөрчлөгдөж байгаа юм бол байршил өөрчлөгдөв. За сувда чи одоо зүүн жигүүрийг ахаж байлдчихсан бол үгүй чи одоо яг төв хэсгээ аваад яваа. Чи яг төвийн зохиогч болоо. Харин туяа яах вэ гэхээр сувдагийн байсан зүүн талд ирээ.
Оюунаа бол бүр баруун талыг харин. Би сая жагсаалтын цэрэгс дугай баруун тал гэлээ. Яг л өнгөрсөн тулааны явц хин хаан байх вэ? Хин хаан дахин байж вэ гэдэг чинь харагдсан баггүй юу? Ерөнхий командлагч нь харчихжээ шүү дээ. Тэгмүүд төвийн зөвхөлтийг хийжсэн мөнх баяраа одоо чи яг хамгийн ард зогсох хэрэгтэй шүү. Би яхаараа ард очтыг. Яагаад гэвэл чи урд сайн байсан учраас одоо чи ард хэрэгтэй байна. Дахин байршуулах үйл явц энэ 20 жилд маш ирчтэй явна. Амен. Бид нар хотын сүм бол хөдөлгөөнд сүм. Хөдөлгөөнтэй бид докторгүй гэсэн биш. Зүгээр сэлгэнтгий, олон функцтэй, байрших чадвартай, улирлаас улирт дахин байрших чадвартай. Тэгээ байрших тоолондоо сүнсний нэгүслийг хүлээж авах чадвартай. Тэр сүнсний нэгүслийг хүлээж авахаас гадна тэр тулааны зэвсгүүдээ эзэмших чадвартай. Ийм нэгнүүдийг л төрүүлж гаргах гээд хөдөлмөрлөд байгаа байхгүй. Энэ болохоор өргөний эцгүүдийн ажил байна. Тийм учраас танаас юу хэрэгтэй вэ гэхэд онцгой дуулур хэрэгтэй. Онцгой дуулур хэрэгтэй. Ойлгохгүй байсан ч за тэгээ тэгтээ дөрвөн бурхан таныг ойлгохгүй үлдээхгүй. Тэр заавал ойлгуулна. Эхэндээ ч нөө дундаа ч нөө эцтэй ч нөө. Багийн дөрж гэсэндээ ингээд сүмээ аваа явж байхдаа олон удаа ойлгохгүй зүйлсүүдийг хийж ирсэн. Ойлгохгүй юм за тэгтээ хийнэ. Ямар ч байсан хийх ёстой, энэ хийх хэрэгтэй юм байна. Тэгээд дараад нь ойлголт нь заавал харж гэнэ үү ингээ хийсэн учраас ингэж байгаамаа гэж ойлголт нь бүрий. За дахин байршуулах гэдэг маань хамгийн нэгдүгээр бид нар дуудлага дотроо дахин байрших хэрэгтэй. Дуудлага. Би ямар дуудлагын тухай ярьж байна гэхээр дуудлага бол мэрэгжил биш, бас ажил биш. Магийн дуудлага бол кибордн дээр зогсоод та нарыг магтаал уриалах дуудлага биш. Миний дуудлага бол пастор байгаад энд номлох дуудлага биш. Би дуудлагынхаа улмаас энэ ажлыг хийдэг. Дуудлагынхаа улмаас, тамира дуудлагынхаа улмаас, бүгд дуудлагынхаа улмаас бид нар энд ирдэг байхгүй. Дуудагдсан учраас бид нар ирдэг. Дуудагдсан учраас бид нар хөдөлмөрлөдөг. Дуудагдсан учраас бид нар тухайн салбартаа ажилладаг. Хүн биз. Тэгэхээр би ямар дуудлагын тухай яриад байна вэ? Бид бүгдээрээ хамгийн ард сууж байгаа хүнээс энд зогсож байгаа хүн бүртэл бид нар нэг л дуудлагатай. Тэрийг хамгийн дээд дуудлага гэж нэрлэдэг. Тэр нь юу вэ гэхээр бид нар хамгийн дээд дэгний хүүхдүүд. Энэ бидний насан туршдаа бас энэ амьдралаас явсан хонч биднээс салахгүй дуудлага. Өнөөдөр маш олон христчид энэ дуудлагыг умартсан байна. Эсвэл энэ дуудлагада итгэхээ болсон байна. Би бурхны хүүхэд гэж баярлж явсан өдрүүд нь хаа нэгтээ үлдсэн байна. Тэд нар дахиж бурхны хүүхэд байх би зохисгүй гэж өөрсдөө яллаад өөрсдөө сайн дураараа шүүгээд шоронд хийсэн байна. Зарим нь бурхныг ялцсан байна. Та миний амьдралыг ийм болгосон. Та уг нь миний эцэг гээстэй. Би чи хүүхдэн гээстэй. Яагаад миний амьдралд ийм зүйлийг зөвшөөрж байгаа юм? Яагаад та ийм юм болохыг зөвшөөрдөг? Та тийм сайн бурхан юм бол яагаад миний амьдралд ингэж бүр самбраад бүр 70 задгаа 60 хагасаа болж байгаа юм? Та өнөхөр орхиог юм байна. Та арчааг юм байна. Яагаад би танд итгэж байхад та миний хүүг өхүүлж байгаа юм? Та яагаад би танд итгэж байхад миний одоо хайртай нөхрийг ихнэрийг өвдөгч байгаа юм? Яагаад өвчин тусгаж байгаа? Яагаад тэд нар бэлтэж байгаа юм? Яагаад гинтэж байгаа? Яагаад дампуурж байгаа? Яагаад би хамаг мөнгө алдаж байгаа юм? Дуудлага мартсан. Тэр хүмүүсийн буруу гэж би бас хийж чадахгүй. Яагаад гэвэл тэр хүмүүсийг хүчтэйгээр дуудлага дотор нь аваад явах хүмүүс үнэхээр хэрэгтэй. Эсвэл бид нар чинь дуудлага дотор дахин байрших хэцүү байхгүй юу? Яагаад гэвэл диаволын ажил юу юм бэ? Худлаа. Бурхан чамайг өөрийнхөө хүүхэд гэж яг хэлсэн үү? Чи яг зөв сонссон биз? Чи яг тэрний хүүхэд байж чадах уу? Чи над руу харж байгаа хэлэдэгтэй. Гингүүд бид нар далтчиж эхэлдэг. Өнөөрэ би биш хаа. Би ер өчигдөр гэхэд би одоо ингэсэн ш. Бурхан биднээсийг юу хийснээ маань улмаас хүүхдээ болгосон гэж юу? Зүгээр тэр биднээсийг өөрийг нь мэдхгүй тэнэгтэж явж байхад итгэхийг бидэнд санал болгосон. Бид нар итгэлийг хүлээж авсан, итгэл үнэгүй болсон. Хэдийгээр Христ үнийн төлсөн ч гэсэн.
бүрд хүүхэд нь бол хэрхэн өгдөө гэдэг. Та хэд ингэж хүүхэд нь болсон байхгүй. Харин түүний хүүхэд бол амархан ч гэсэн хүүхэд нь мэд амьдрах бол бидэрт үнэхээр яригтэй байдаг. Яа гэвэл диавол бүхий л аргыг хэрэглэдэг. Чи тэрний хүүхэд биш. Харин мөн цаа чи айгууллаа. Угаасаа цаа чи мөн байхгүй юу? Чи бол биш хаа. Надад бол биш л гэж бодож जैन. Зүгээр би бол үннийг хэлдэг шүү дээ чамд. Хэний чамаар танд ингэж ярьж болно? Нөхрийн чинь, эхнэрийн чинь бүр идэгдэг бүр энэ сүмийн чинь, найзын чинь амч хүртэл ингэж ярьж болно. Чи бурхны хүүхэд биш хаа. Тэр үнхээр биднийг энэ дуудлага дотроо бүрэн төөрөлтөд энэ дуудлага хүсэр хайсан байгаасаа гэж маш их хүсдэг юм аа. Яавал Бурхан Христээр дамжуулаад олон хүмүүсийг өөртөө хүүхдээ болгож авсан. Түүнд цорын ганц хүү байсан. Тэр цорын ганц хүүгээ өгөөд оронд нь зөндөө олон хүүхдээ болсон. Христ хүртэл үгтээс дараад дахин амьлуулагдаад бүх одоо ах дүүсийнхээ дунд ууган нь байхаар томилогдсон байна. Диавол Бурханы хүүхэд төрт диавол ятга бидний гадаа одоо та нар ярьж энэ Монгол аягүй баялаг шороотой юм а гэж байна тийм. Би танд хэлий бүр шороон хүртэл уйлж байгаа заа Бурханы хүүхэд төрчөөсэй. Намайг энэ ялцлаас авраасаа мод болгон уйлж байгаа заа юу. Яа Библи тэгж хэлсэн байхгүй юу? Бүх бүтээлүүд бүр тэгсэн ядан гансан ганхран хүлээж байна. Бурханы хөвгүүд төрөх юм бол бид нар ялцлаас бид нар энэ боолчлаас ангиж бид нар шин болно. Шин бүтээл болно. Тэгэхээр энэ дуудлага бол маш хүчтэй. Сая бас бидэрт хүчтэйгээр ятгаж ирсэн ятгалга юу байсан бэ гэхээр дуудлага ухамсар, дуудлага ойлголтын сүнс байдаг юм бол дуудлага ойлго. Гүн ухаарлын сүнс байдаг юм бол дуудлагынхаа гүнийг ухах бүр. Тэгээд та бүр дахин өөртөө хэл. Би өнөөдөр бүтлгүүцэн ч түүний хүүхдийн хിവэрэ хүүхдүүдээрээ жишээ аваад бод. Миний хүүхдүүд миний ач зээнаар яаж ч буруудаж, яаж ч явсан миний хүүхд хിവэрэл энийг хинч үүсгэж чадахгүй. Би л хөөж явуулдаг юм бол. Гэтэ бид нар хөөхгүй үр хүүхдээ. Яг л биднийх байхгүй, биднээс тасарсан байхгүй юу? Бид нар тэрийг чинь тасдаж дөрөөсөө өөрсдөөсөө бидний биеийн нэг хэсэг байхгүй юу? Түүнчлэн Бурхан хүүгээ загламай дээр тасдахдаа та бидний хүүхдээ болгож авсан. Гүйцээ. Энэ door ямар ч маргаан байхгүй диавлаа. Энд ямар ч маргаан байхгүй. Чамтай ярих юм байхгүй. Чамтай хэлэлцээр байхгүй. Бид нар түүний хүүхдүүд. Амен. Бид нар хулгайгаар болоогүй. Бид нар дамын намайчнаас худалдаж аваагүй энэ хэрэг. Бид нар чухам итгэсэн учраас түүний хүүхэд болсон. Тийм ээ. Харин түүний хүүхэд шиг амьдрч чадахгүй байгаа бол та аав руугаа буцаж очих цаг чинь болсон байна. Та өвчнөд баригдаад өрөнд идэгдээд бүр үнэхээр бүр арчаагаа алдсан байгаа бол та эцэг рүү очих цаг чинь болсон байгаа хэлээд байна. Төөрсөн хүү хүртэл гахаан хоолыг идэхдээ гинт эцгийгээ сансан байхгүй юу? Харин бид нар заавал гахаан хоол идэх хүртлээр тэгж явах ёстой. Олон сүмүүд хүмүүсийг гахаан хоолыг идэх хүртэл чимээгүй байна. Харин энэ сүм тийхгүй. Бид нар та нарыг гахааны хоолны твшин дээр очих хүртэл ч дуугүй байхгүй. Тэгээд за яг нэг гахааны хоол ганц хоёр буурцаг амандаа хийж байгаа энэ яах байхаа хаширх байхаа гэж лав чадахгүй. Ухаараасаа эргээсээ хотын сүмийнхээ эцэг рүүгээ эргэх цаг байхгүй юу? Аав руугаа эргэх цаг. Ааваа гэж дуудах цаг. Үрчлэлийн сүнсээр дүүн рүү хашгирах цаг. Ааваа миний амьдралыг засаач. Ааваа миний амьдралыг барьж байгуулаач. Яагаад болохгүй юм? Яагаад би энэ хэсэг дээрээ юусоо болохгүй байна? Харин бид нар яадаг вэ гэхээр манай сүндэд тийм хүн байхгүй гэж би найдаж байгаа. Яадаг вэ гэхээр Бурхан надад энийг зөвшөөрсөн гэдэг. Зөвшөөрсөн гэдгийг бат итгэжээвэл болж байна. Гэтэ Бурхан бол таны аав шүү. Түүнээс таныг шийдэгдэг болж өгвөл ингээл нэг өвдөгж байгаа л нэг юм ухааруулж Бурхан бол агуу сурган хүмүүжүүлэгч. Түүнд бүр тэр тэнгэрлэг ухаанаар биднийг сургадаг болохоос биш
Газрын ухаанаар энийг нэг жоохон зовооч тий. Зовоож байгаа тийм ерөөс нэг хүүхд мөхтийг өхүүлч. Тэгэхээр энэ над руу ирэхгүй хаашаа зайлтыг. Тийм бурхан биш юм аа. Тэр миний аав байхгүй юу? Тэр бүр миний өөрийн биологийн аавыг хийж чадаагүйч хийдэг. Түүний бидний эцгүүд ямар хязгаарлагдмал байлаа. Тэд нар маань бидний төлөө хамгийн сайнаа хийсэн үнэн. Бид нар тэднийг нас оснаас хойш ч гэсэндээ гигэн дуусгалыг хүндэрдэг. Бидний төлөө хийсэн бүхэнд нь бидний төлөө өөрийгөө мартаад хөдөлмөрлж байсанд нь бид нар талархаж хүндэлдэг. Гэхдээ бидэнд хизээч өгөхгүй. Тийм эцэг байгаа. Өгөж биднийг авахгүй, өнчрүүлэхгүй. Тэгээ бидэнд зааж өгнө. Тэгээ биднийг сургана. Тэгээ биднийг засна. Буцаа зам руу нь оруулна. Төөрхийг хинт ч зөвшөөрөхгүй. Хүүтэн хүрхийг хинт ч зөвшөөрөхгүй. Та нарт хүрэх чинь миний нүдний цэцгийг рүү хатгаж байгаатай яг адилхан. Библиэд тэгж хэлсэн. Энэ дуудлага бидний дунд маш хүчтэйгээр сэргэх ёстой. Бурхан энэ 20 жил дотор жинхэнэ үгүүдээр гаргаж ирэх болно. Жинхэнэ үгүүдээр. Хайр татус минь ээ. Хотын сүмд итгэгч хэрэггүй гэж би бодож байна. Хотын сүм хөвгүүд хэрэгтэй. Та итгэсэн. Энэ чинь хангалттай биш. Одоо та түүний хүүхэд гэдэг дуудлагада итгэх цаг чинь байхгүй. Хүн итгэл гэдэг хүний зүрхнээс гардаг болохоос би очиж аваач таны зүрх рүү чигдэг юм бол биш. Бүгд хүн бурхан хоёрын хооронд явагддаг. Тийм учраас Тэнгэрлэг эцэг бидний амьдралд энэ сууж байгаа хүн нэг бүрийн зүрхэнд чи бол миний хүүхэд гэдгээ мэдүүлэх болтугай. Амен. Би чи бол миний хүүхэд. Чи бол миний үрч бүр Христийн цусаар худалдаж авсан хүүхэд. Би чамайг алт мөнгө мэдийн устдах зүйлээр худалдаж аваагүй. Харин хизээж устдашгүй яг одоо цоош нэрээ байгаа хүүгийнхаа цусаар худалдаж авсан юм аа. Үнэхээр Бурханы сүнс таныг тэгж ярих болтугай. Бид бүгдээрээ пастор нь юу нэг пастор гэдэг ажил чинь ер нь бол устдах юм шиг байлээ шүү. Огт өөр шин төрлийн удирдлага гарч ирнэ гэж ярьж байгаа шүү. Тэгэхээр зайлч шин төрлийн удирдагч нь байна уу? Би бол ер нь та нарыг удирдагч нар л гэж хардаг. Та нар үндэстэн дотроо удирдагч нар. Та нар гэр дотроо удирдагч. Та нар ажлын газартаа удирдагч. Та нар үндэстнүүдэд очихоор удирдагч мөн баг. Удирдагч яагаад би удирдах юм? Ямар нэг юм удирдах юм уу? Дахиад ажил бодно бид нар. Үгүй хэн байгаа. Та үлгэр жишээч улс төрч ивэл та удирдагч. Яагаад? Яг таны үлгэр жишээг үйдэн мөнгөнд дагаж явж эхлэх байхгүй юу? Араас чинь аягүй олон хүн дагна гэж та удирдагч гэсэн. А үлгэр жишээ байхгүй бол хүн таныг дагахгүй шүү дээ. Юуг ин дагах юм бэ? Тийм бидтэй. Байдгал нэг авгаа. Тийм. Байдгал. Өдөөш сувтаага тийм 50 гарцсан авгаа байгаа зү тий. Харин бид нар гэртээ удирдагч. Яг л гэр дотор байгаа хүмүүс маань хараад хийхгүй ч гэсэн сурдаг. Хийхгүй ч гэсэн бүр тэр дадал зуршлуудыг бүр шингээж авдаг. Ажил дээр байгаа газар. Ямар ч юм санаа удирдагч байгаа. Зөвхөн хамгийн дээд нэгний хүүхэд гэдэг хамгийн дээд дуудлага дотроо дахин байршуулагдахтаа бэлэн байя. Амен. Нэгдүгээр яхан 3:1-ээс 3. Надад бол маш их иштэл байгаа тий. Цаг амжих сайн мэдгүй. Яг харна. Нэгдүгээр яхан 3. Ирэх 2 дахь өдөр залбирах гэж ирэх хүмүүс маань нэгдүгээр яхан дээр идэвхтэй ажиллана. Тэгээ залбирна. Би танд анхааруулъя. Нээлттэй залбирах гэхээр зэрэг та өөрийнхөө төлөө залбирах гэж битээр би таны лам биш шүү ерөөсөө. Би ерөөсөө лам байхыг хүсэхгүй байгаа шүү. Зүгээр бидэнтэй хамт мөр зэрэгцэж зогсоод үндэснийхээ төлөө орилох хүн байвал тийм хүмүүст нээлттэй гэж хэлсэн байгаа шүү. Бусад хоёрын асуудлуудаа бид нар зэгцэж чадна. Чад 3-1 бид Бурхны хүүхдүүд гэж дуудуулахаар ямар их хайрыг Бурхан бидэнд сойрхсныг хараач анхаарлын тэмдэг. Анхаараарай гэсэн үг шүү дээ. Анхаарлын тэмдэг чинь
үнэхээр тийм юм. Иймээс ертөнц түүнийг мэдээгүй тул биднийг мэддэг нь аргагүй. Хайртууд минь бид одоо Бурхны хүүхдүүд. Миний улаан библиэр юу гэж байдаг вэ? Харагтун бид аль хэдийн Бурхны хүүхдүүд. Аль хэдийн Бурхны хүүхэд байх эрхийн төлөө бид нар өдөр болгон зовлттой биш. Тэгээд өдрөө гайгүй өнгөрөөч юм уу яа биш үнэхээр яг Бурхны хүүхэд болсон. Одоо маргаашийн тулгаан бэлдэнэ. Маргааш би яг Бурхны хүүхэд байх хэрэгтэй. Еврей намын 6 дугаар бүлэг дээр юу гэж хэлсэн бэ гэхээр та нар ирэх хүчийг нь амссан мөртлөө түүнийг үгүйсгэж амьдрах юм бол та нар тэгэх тоолондоо Бурхны үг дахин загалмай цовдож байгаатай яг адилхан гэж хэлж байна. Загалмай хүчинд нь итгэхгүй байна гэсэн. Тэр загалмай дээр намайг нэг мөсөн Бурхны үгэд болгоцсон нэг удаа тэрэнд нь итгэхгүй байна гэсэн. Тэгээ энэ бол 20 жил бидний нээлттэй Тэнгэрийн 20 жилийн амьдрал огтосоо биш. Энэ бүр хаалттай Тэнгэрийн харанхуй 20 жил. Харин бид нар хаалттай Тэнгэрийн харанхуй 20 жилийг тунхаглаагүй. Эртээ дөрвүүд дэлхийн гэрэлүүгээ явж байгаа хасан хурдтай. Яг л сансар октоогоос нөгөө харвсан солир шиг. Тийм учраас та бид нар тэрнээс ирчтэй байх хэрэгтэй. Бид нар Давидын дүүгүрт эргэж байгаа чулуу шиг байх хэрэгтэй. Амен. Бүх гэж зүгээр л том хавтгай тухайг энцэн цогтөг. Бид нар шигмэл сумнууд, бид нар амьд чулуунууд. Энэ Бурхны хүүхэд байх ч дотор олон нэртэй ш. Амьд чулуунууд, бид нар ахан дүүсүүд, бид нар шилмэл сумнууд, бид нар эцгийн саадаг дотор нуугдсан шилмэл сумнууд хэрэг биднийг Бурхан шилмэл сум болгож бэлдсэн юм. Дараад нь Ром намын 8-ын 14-өөс 16. Ром 8. Тэгвэл бид биш 8-ын 14-өөс 14-өөс учир нь Бурхны сүнсээр удирдуулж байгаа бүхэн нь Бурхны хөвгүүд юм аа. Биднийг дахин байршуулж эхлэхэд бидэнд мэддэг шинж тэмдэг юу гэхээр ариун сүнсний маш хүчтэй удирдамжууд ажиллаж эхэлнэ. Бид нар байршиж чадахгүй байгаа учраас ариун сүнсний удирдамжийг юус авч чадахгүй байгаа. Хүн хийж олно л доо. Тэгээд та намайг хүүгээ гिचтэй. Тэгээд ариун сүнс удирдах байгаа нь хаа байна? Та хүү шиг байх хэрэгтэй байхгүй юу? Таны залбиралд Бурханд хүрээсэй гэж бодож байвал та үнэхээр зөв бөгөөд ариун амьдралаар амьдрах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр ариун Бурхан ч орж чадахгүй. Зүгээр чадахгүй биш. Бүр боломжгүй. Тэр ариун учраас эцэгч нь ариун байдгийг та нар ариун байна. Бохир хэллэгийг бид нар зайлуулах хэрэгтэй. Буруу одоо түрүү яг хэлсэн шүү дээ. Хуучнаараа ярьж болохгүй. Исая байршуулагдаагүй юу? 6 бүлэг номсны дараа тэр ам нь бузар байгааг мэдсэн байхгүй юу? Гэтэл тэр 6 бүлгийг бид нар унших юм бол бузар юм юу ч яриаггүй Исая. Тэгтээ л ам нь бузардсан. Би бузар уруултай хүмүүсийн дунд байсараад тэдний ярьдгийг ярьдаг болчих. Нэрээ одоо яана. Одоо яг сүннөө. Нэрээ Бурхан яагаад ингэж байгаа юм болов? Мэдгүй. Танаа Бурхан чи яагаад байгаа? Мэдгүй. Найз минь өөрөө ч мэдгүй. Ийм хүн лүү ариун сүнс өдөрдөх үү? Та зүгээр логикоор бодоод үз. Ийм юм хийж болохгүй. Манай үндэстэн үнэхээр агуу 20 жил рүү орж байгаа. Би баг итгэлтэй. Би итгэхгүй. Чиний итгэхгүй байх надад хамаагүй. Би Бурхандаа итгэж байна. Гэхдээ ийм хүн лөө Бурхан татагдахгүй юу? Бузар хэлхийг бид нар хоошин тавих ёстой. Буруу үг яриад бид нар хоошин тавих ёстой. Бид нар зүрх сэтгэлээ цэвэрлэхийг эрмэлзэх ёстой. Тэрийг та атаахад олж харж байвал бушуухан зайлуулаач гэж гуйх ёстой. Зайлуулагч нь та биш. Та олж гараа зайлуулахыг зөвшөөрөх чинь. Амен. Тийм ээ. Жирэмс таны дотор бузар шунал байгааг ариун сүнс харуулбал авч хаяач гэж хэлэхэд тэр авч хаяа. Амен. Буруутгал байвал авч хаяач гэж тэр авч хаяа. Бид нар энэ зэвэршүүлэгдэх ёстой хөвгүүд л ингэж чадна. Яа гэвэл бидний дотор Христийн сүнс байгаа учраас тэр бидэнд хэлдэг үстэй угаасаа чисээ буруу ярьсан да. Тэр бидний итгэлгүй яриаг сонсоод биднэрт мэдээ өгдөг штеп. Би ямар итгэлгүй ярьж байна. Одоо би дахиж тэгж ярихгүй энэ ч гэсэн заваа юм байна. Би саяхан нэг шин амар шуурдаг шин.
гадаа шуургатай, дотор шуургатай байлаа. Энэ дотор шуургатай. Тэгээ би бас унтаж чадахгүй байсан. Тэгээ бас эсэн бусын бодлууд миний толгойг одоо зоож ирсэн. Тэнгүүд би босож суугаад би итгэлээ тунах гэсэн. Ихгүй. Тэр бол миний тэр бидний эцэг. Би ч ганцаараа хөвдгөн биш. Түүнд зөндөө хөвгүүд октод би. Хотын сүм бол түүний төрүүлсэн сүм. Итгэлийн үгээ тунах гэж хэлэхэд бүх бодлууд хүчгүй болж байгаа байхгүй юу? Яг л тэр миний бодлууд биш байсан. Бид нар өнөөдөр түүний хүү гэдэг тэр хамгийн дээд дуудлага эрхмэж амьдрах хэрэгтэй ард юм. Худал хуурмаг заль мэхээс бид нар хол байх хэрэгтэй. Энэ ертөнцийн хүмүүс тэгж Бабилонд үйлчлдэг юм байгаа эз. Та хоёр чинь элчин сайдууд. Бидний нутаг ус энд байхгүй. Бидний нутаг ус дээр байгаа. Тэндээс тушаал ирдэг. Тэр газрыг бид нар төлөөж амьдардаг. Тэгээ бидний хаа байгаа газар маань ах トゥ хамаатан садны маань дотор ч гэсэндээ эн чи үнэхээр өөр амьдардаг юм а гэж хүмүүс гэрчдэг ёстой байхгүй юу? Та ийм гэрчлэлийг сонсох болно эх 20 жил дотор. Яагаад гэвэл сая ирсэн иш үзүүлгийн үгэн дотор Бурхан өнөөдрийн хүртэл таны дотор суулгасан бүхнийг тэр ил олгож харуулах болно гэсэн. Харуулсаарч байгаа та нар мэдж байгаа шүү дээ өөрсдөө. Гэхдээ энэ улам нэмэгдэх ёстой. Ингээс санаа амрах ёсгүй. Аливаа хиймэл шүтээ. Аливаа одоо Бурханыг орлуулах бүхэн бидний дунд орших ёсгүй. Дурсгалын пайц ч бид нар тэрэнд зориулан тавих ёсгүй. Бид нар итгэн гээд цорын ганц Бурханыг сонгосон. Бид нар тийм итгэлийн завхаа амьс биш. Хотын сүм бол тийм л учраас шилнэсэн байхгүй. Бид нар Бурхан биднээс амар их агуу үйлсийг хүсээгүй шүү. Зүгээр түүнд итгэх нь бидний ажил байхгүй. Түүнд итгэж найдах нь та бид хоёрын ажил. Цаашаа Ром номын 8 дээрээс дахиад нэг ш харч 29-с 30. Уучтараа ингэж байгаа. Та нарыг ариун Бурхны сүнс удирдах байгаа учраас та Бурхны хөвгүүд юм аа. Бид нар түүний хөвгүүд учраас ариун сүнс биднээс удирдах нэ 20 жил. Харин та нар дахин найдас төрөх боолчлын сүнсийг аваагүй шүү гэж. Хатуусээ. Бүхий төрлийн айдсыг Есүс Христийн нэрээр зайлж далд ор гэж тушааж байна. Дутагдах вэ, гачигдах вэ энэ дуусчвал би одоо яана. Одоо энэгүүгээр би яана. Тэр надад тусалдаг байсан тэр явчихаар би яана. Одоо энээс мөнгө авдаг байсан энэ авахгүй би яана. Одоо би өнгөрлөө. Бидрийг айдас хүлэх ёсгүй. Яг л тийм айдсын сүнсийг бид нар түүнээс хүлээж аваагүй юм. Би буруу хүнтэй суучвал яана. Би буруу сургуультаа орчвол яана. Би энэ бизнесээ бүтлгүүтүүлчихвэл яана. Бид нар бүхий л айдсуудыг сүрэн зогсох ёстой байна. Яста жинхэнэ Юдагийн арслан ч л одоо энд гарч ирэх ёстой. Сая ярьжсэн шүү дээ. Арслан үхэхтэй хүртэл үхэж байгаа арслан шиг архидгүй юм гэж. Гэж архидгүй. Тэр яг ирч хүчтэй байгаа шиг архирдаг. Бүр үхлийн шархаваа явж байгаа ч гэсэн. Гэтэ бид нар үхлийн шархаваа явж байгаа арслангууд биш. Бид нар Юдагийн арслангууд. Бид нар өнөөдөр бүхий миний амаар ярих гэж бүр бултарцж байгаа бүх зүйлсийн эсрэг бид нар Юдагийн арслан шиг ярих хэрэгтэй. Зайл гэж хэлж сурах хэрэгтэй бид. Айдас бол минийх биш. Би айхгүй байна. Угаасаа миний эцэг хийсэн чи битээ аа. Маргаашигаа төлөө яах вэ гэж битгий санаа зов. Өнөөдөр чинь чамд хангалттай. Өнөөдрийг би хангалттай туулах юм бол маргааш зүгээр хангалттай байна л гэсэн үг. Бурхан цаг хугацааны хэмжүүлэлт баригддаггүй. Бурхан 40 байхгүй, өнөөдөр байхгүй, маргааш байхгүй. Бурханы хугацааг мөнх гэж нэрлэдэг. Мөнх бид нар бол өчигдөр гэж байна, өнөөдөр гэж байна, маргааш гэж байна. Энэ гурван цаг хугацааг Бурхан мөнх рүү шилжүүлдэг. Тааны томьёо байдаг үстэй. Бид нар сантиметрийг метр рүү шилжүүлдэг тийм үү? Метрийг километр рүү шилжүүлдэг. Мөн үү хэмжүүрүүд байгаа үстэй. Бид нар өнгөрснийг зэгцлэхийг түүн зөвшөөрөх юм бол тэр бидний өнгөрснийг зэгцлээд тэндээс гараагаа эхэлнэ. Тэнгүүдээ бидний өнөөдөртэй хамт алхахад ирээдүй зүгээр унан бидний урт талд. Амен. Түүний мөнх цаг ингэж ажиллана.
Цаашаа. Ром номын 8-ийн 29-30 би унших гээд байна. Тэр өөрийнхөө хүүг олон ах дүүсийн дунд ууган байлгахын тулд урдаас мэдсэн хүмүүсээ тэр бас түүний дүртэй адил болгохоор урдаас тогтоосон. Тэр урдаас тогтоосон хүмүүсээ мөн дуудсан. Тэр дуудсан хүмүүсээ мөн зөвтгсөн. Тэр зөвтгсөн хүмүүсээ мөн алдаршуулсан. За та надад хэлээч. Энэ одоо өнгөрсөн цаг уу одоо цаг уу ирээдүйн цаг дээр ирээд байна. Дуудсан, сонгосон, бүтээсэн бүгд өнгөрсөн цаг дээр ертөнцийн суйраас өмнө бурхан ингэ хийцэн баггүй. Шийдсэн. Энд ерөөс ажил мэргэжлийн тухай яриг байгаа. Тэр хүүгээ ууган нь олгоод бусдыг нараас нь гаргаж ирнэ гэж урдаас төлөвлөсөн, тогтоосон учраас дуудсан учраас тэр гаргаж ирнэ. Өнөөдөр бурхан бидний хувьд ямар чухал цаг байна гэхэд бурхан биднийг дуудсан бол тэр дуудлагд маань тохируулаад биднийг гаргаж ирнэ л гэсэн. Бүтээнэ л гэсэн. Энэ юроос бурхан за суудаа би чамайг өөрийнхөө хүүхэд болгохоор арай гэж Есүсийнхаа тусаар бодлоод авчлаа шүү дээ. Аймаар юм болж иж авлаа чамаа за юм. Одоо чи яах вэ гэхдээ чин зэрэг. Одоо чи яг миний хүн шиг амьдр. Би таны хүн шиг яаж амьдрах вэ? Одоо би яаж амьдрах? Чи өөрөө яваад бол сур. Тэр тэрэг баг. Би чамайг хүүхдээ болгож авна. Түүний төлөө би хүүгээ илгээнэ. Миний хүү зарламай дээр бүх ажлаа гүйцэтгэв. Түүний цус ба нэрэнд итгэснээр миний хүүхэд болох болно. Тэгэнгүүт би ариун сүнсийг илгээнэ. Ариун сүнс чиний дотроос энэ бол бурхны хүүхэд мөн. Чи бол хамгийн дээд энэ хүүхэд мөн гэдгийг чинь дотроос чинь баталж өгнө. Тэгээд чамайг би өөрийнхөө хүүхэд болгож шинээр бүтээн. Амен. Тэгээ би юу хийх юм? Чи зүгээр дуулууртай бай. Тэгээд чи миний хүүхэд болно. Тэр бүгдийг хийн гэсэн баг. Бид нар зүгээр цэцэрхэж маргалдаад түүнтэй том юм ярьж чалчилгүйгээр дуулууртай дагаал болсон. Тэр тэртээ түрүү бидэнд ойлгуулж ээж дагуулна заа юу. Тэр биднээс гулчихгүй ингээ уяагаар дагуулаа өхөр тугал батж байгаа юм шиг. Бид нар эцгийг хүндлэх ёстой. Тэр бол үнэхээр төгс эцэг гэдэгт нь итгэх ёстой. Одоо ёстой гэж хэлээд зогсъё доо би. Би одоо оч авах таны өөрөө ажил. Одоо танд эцэгтэй хамт амьдрах уу? Эсвэл авсын ас гэдэг бурхантай хамт амьдрах гэж тамаа цайх уу? Эсвэл бүр огт бурхангүй амьдрах уу? За ийм сонголтыг үлдэж байна гэсэн үг. Би бол эцэгтэйгээ амьдрмаар байна. Би угаасаа эцэгтэй амьдрах гээд барахгүй. Надад авсын ас гэдэг хаяа нэг яс шидэж өгдөг бурхан. Миний бурхан тийм биш ч гэсэндээ итгэгч нарын боддгоор тийм бурхан л хэрэггүй. Харин надад аав хэрэгтэй. За дараад нь бурхан биднээсийг хаанчлал дотор дахин байршуулж. Энэ аюул чухал. Хаанчлал дотор шүү заяа. Сүм дотор гээгүй, одоо тийм хувийн компани дотор гээгүй. Тэртээ тэргүй биднээс сүм дотроо байршина. Бид нар тэртээ тэргүй ажиллаж байгаа ажлынхаа газар дотор та нар хараалаа. Би танд бүр ишүүлээ заяа. Яа дээ би ишүүлээ яа дээ миний дотор Христийн сүнс байгаа. Христийн сүнс бол ишүүлэхийн сүнс. Та үнэхээр хачирхалтайгаар ажлынхаа газар дээр албан тушаал дэвшиж эхэлнэ. Байршиж эхэлнэ заяа. Та хачирхалтайгаар янз бүрийн ажлын саналууд гарч ирнэ. Үнэхээр тэг гэртээ байдаг би яах юм? Хөө гэрт чинь бас. Тэг хачирхалтайгаар яагаад болохгүй гэж бид нар мэдчихсэн. Хэцээч бид нар мэдэхгүй байхгүй. Бидний дундаас тийм ээ одоо хэрэгцэл марчсан дагаа их чинь гарч ирэх. Үгүй нэр үний юм бэ хөө. Би чинь дахин байшаа. Үгүй бид нар яаж мэддэг юм бэ? Хамгийн гол нэг зүйлийг мэдчихэв. Бурхан боломжгүй юм гэж аахгүй. Энэ 20 жил бол бидний сюрпризing он жил байгаа. Бидний бурхан гинтийн бэлгээр биднийг үнэхээр нүдэж эхэлнэ. Цотгож эхэлнэ. Амен. Хаанчлал дотор бид нар дахин байршуулах хэрэгтэй. За, энэ дээр хэдүүлээ. Луг 23-ыг харъя. Луг 23. Лугийн сайн мэдээ. 23-аар бүлэг. Цөмөр Христтэй хамт Голгот дээр очив. Цөмөр тэр загалмай хажууд байв. Бидний өмнөөс тэр загалмайд өлгөгцсөн учраас бид нар өлгөгдөх хэрэггүй болсон. Гэхдээ
Энэ үйл явдал руу зумаараа харъя. Учир тэнд өлгөгдсөн гэмт хэрэгтнүүдийн нэг нь түүнийг доромжилж та чинь Христ биш билүү? Өөрийгөө бас биднийг авраач гэв. Та нар энэ сонирхолтой сэтгэл хөдлөлүүд энийг тэр гүний үзэн ядалтыг мэдэх хэрэгтэй юм. Тэр өөрөө цогцлогдно гэдэг чинь тэр өвдөж байгаа гэсэн үг шүү. Юу амтан харахтаа мантай. Тэгсэн ч гэсэн тэр Христийг үзэн ядж байгаагаа илэрхийлжсэн бөгөөд өөрөөр хэлбэл Христийг Бурхны хүн биш гэж доромжлоход загалмай дээрээ итгэж ч мөн гар би оролцож ирсэн. Бурхны ажил хийдэл байсан гэсэн үг. Ерөөсөө дуусаагүй. Гэтэл нөгөө талд байсан хүн юу гэж хэлсэн бэ гэхээр чи адилхан яг унсан атлаа Бурхнаас айхгүй байна. Гэмт хэрэгтэй юм шүү. Бид үйлцэн хэрэгийнхээ төлөө зохих хариуг авсан. Харин энэ хүн ямар ч буруу юм үйлдээгүй шүү гэд тэр Есүсээ та өөрийнхөө хаанчлалт хэрэгтэй намайг санаарай гэв. Тэгтэл Есүс түнд үнээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт яваач байх болно. Есүс сайн мэдээг тунх гэлтэй яваач ороход Ноагийн үеэр түүнийг эсэргүүцэжсэн бүх хүмүүсийн өмнө орохдоо тэр нэг хүний готлоод орсон байх юм шүү дээ. Нөгөө загалмаад нагсаараа гэмт хэрэгтэн байсан баг. За одоо мэдгүй юм да. Ямар ч байсан гэмт хэрэгтэн байсан. Алах ял авсан. Загалмай дээр цогцлогдож байхдаа авралаа олж ажилласан тэр. Ерөөсөө юу ч оройтхгүй байхгүй. За юу оройтхгүй шүү дээ гэж бодож байгаа үнд юу ч оройтхгүй байхгүй. Энэ тэгтээ за яг маргааш Монголын маргааш мянган дуусахгүй гэдэг юм ерөөсөө биш. Энэ хүн ч одоо хэдхэн цагийн дараа өхнө гэдгийг мэдж байгаа юм шүү дээ. За тэгж байгаа би өхгүй гэдэг гэж байгаа юм биш. Тэр над шиг ингээд эндрийн ажил ингэж байгаа ч хүн биш. Амьдрал үхэл өвчин өвдөлтийн дунд тарчилж байгаа хүн. Тэгэхэд тэр хүн нөгөөдөгт хэлсэн ба. Тэгээ Есүс та намайг хаанчлалтаа эрэхтэй санаарай гэж байна. Тэр бүр яваачандаа аваад ороорой гэвгүй шүү дээ. Тэгэхэд Есүс яг өнөөдөр чи надтай. Одоо хэдхэн цагийн дараа чи надтай яваачанд гэсэн байх. Энэ гэмт хэрэгтэн загалмай татагдсан байсан бол шууд хаанчл руу бид нар мөнхийн ус дуулсан гэсэн үг. Энэ хүнтэй шилжүүлэгдчихэж байгаа. Тэгээ хамгийн сонирхолтой нь юу гэж Жонтон дээр энэ зүйлийн талаар ярьж байхад би үнэхээр нэрээ саяын конференцийн уур амьсгал үнэхээр хүчирхэг итгэлийг бидний дотор зүгээр л балгажсэн нөхөө. Тэнд нэрээ хараа хэрэг тэр газар хин нэгэн хүн өксөн хүн бариад орж ирсэн бол яг амилах байсан. Би бүр итгэж байсан. Амар итгэл байсан. Үгүй итгэл байсан. Юуд чамаа бид нар юуд ч итгэхэд бэлэн байсан. Бүх юм боломжтой. Одоо бидний итгэлийг аваад байх хэрэгтэй. Тэгээд Есүс чи өнөөдөр надтай хамт яваачнд орно гэхэд тэр тушаалыг заа юу. Яваач хүчинг болгож чадаагүй, таамж хүчинг болгож чадаагүй, сатан тэнд ажиллаа хийжсэн. Хүчинг болгож чадаагүй. Тэнгэрүүд шууд тушаалыг биелсэн. Есүсийн амнаас гарсан үг загалмай дээр хамгийн сул дорой, хамгийн эмзэг үхлийн өмнө зогсож явахдаа ч түүний үг 100% дээр доор газрын гүнд бүгд хүчтэй байсан. Хэллээ шууд тушаалыг авсан. Тан хүртэл гүйцэтгэе. Энэ хүний бид нар авахгүй. Болохгүй мэ? Бидний туш энэ бидэн дээр ирэх хүн биш вэ? Чи манай харьяаны хүн биш вэ? Өөр эмгэлт очих гэдэг шин. Үгүй болохгүй мэ? Энэ манай харьяаных биш юм бэ? Бид нар шууд тушаалаа биелүүлсэн байна. Энэ бол миний сэтгэлийг үнэхээр хөдлөсөн. Бид нар Есүсийн амнаас гарч байгаа үг нэгэн ч өсөр хаягдахгүй байгааг мэдэх болно. Бид биелэг уншиж байгаа. Тэгэхээр энэ гэмт хэрэгтэн шилжүүлэгдсэн байна. Байршуулагдсан. Дахиж хаанчлал байршуулагдсан. Уул нь Израильч өөрөө хаанчлалыг өгөөд шүү дээ. Уг дуудлага нь хаанчлалыг өгөөд байна. Тэгэхээр тэд нар дуудлага олсон. Дуудлага олсон, дуудагч эзнийг олсон. Чадваргүй гэж үзсэн. Өөр нэгэн байх ёстой гэж үзсэн. Бид нар чамаас илүү байна гэж үзсэн. Бид нар дуудлага олсон баг. Харин энэ гэмт хэрэгтний зүрхийг нь харалтаа ямар даруй байна. Би хүртэх ёстойгоо хүртсэн шүү. Би ингэ шийдвэрлэх нь зөв юм аа. Гэхдээ тэгээд харж байгаа та нар нөгөө оюун санаа загалмай дээр шинжлэгдэж штэ ард түмээ. Юм боддоо. Загалмай дээр хадуулж байхдаа би хүртэх ёстойгоо хүртсэн. Гэхдээ яа дээ? Би нэг ахын махи. Та намайг хаанчтай ирэхдээ санаач. Би үхэх ёстойгоо хүртээш үхий. Баярлалаа Есүс танд хамт цоглогдож байгаа талархаж байна. Тэгээд би там руу явна, та ч яг өөр газар дээр явах хэрэгтэй. Тэр эвлэрийг баг.
нөгөө нэг одоо бүх их хаалтуудыг одоо түлхэж шин. Тийм би гинт хэрэгтэн үнэн. Би шийдэлээ хүлээж авч чинь энэ бүр үнэхээр би зах ёстой мөн. Гэхдээ та бол Бурхны хүү учраас намайг та өөрийгөө хаанч бодооч. Үнэхээр ахтай. Бид нар хоёр дахь өдөр залбирахтаа үнэхээр одоо энэ Библийг бүр энэ угаасаа амьдлаа бид нар амьдлах гэдэг юм биш. Бид нар үнэхээр энэ амьд үгсээр залбирсан юм аа гэсэн. За дараад нь Иохан 1 дээр чинь Иохан 1-ийн хаанч дотор байрших тухай ярьж байгаа шүү дээ бид нар. Маш чухал энэ бол. Та дээр хаанч дотор орж ирсэн байгаа. Хаанч биш хаанч дотор Иохан 1 45-аас 51. Энэ нэштэй Натанелийг байршуулж. Филипп Натанелийг олоод бид Мосегийн хуульд бичсэн болон иш үзүүлэгчдийн бичсэн тэр хүн болох Йосефийн хүү Назарын Есүсийг оллоо гэсэн Натанел түн Назараас ямар сайн гарч ирв гэжтэй гэсэн байгаа юм. Филипп "Ирж хараач" гэсэн. Есүс өөрөө нь ирж яваа Натанелийг хараад түүний тухай дотроо залнихгүй жинхэнэ Израиль хүнийг харагдав гэж айлдав. Натанел Есүсээс "Та намайг мэддэг юм уу?" гэж асуухад тэр "Филипп чамайг дуудгаас ч өмнө эмчрийн модны дор чамайг байхад ч харсан юм а" гэлээ. Натанел "Рабби та бол Бурхны хүү мөн? Та бол Израилийн хаан юм а" гэж түүнд хэлэхэд Есүс "Би чамайг харсан гэсэн чинь чи итгэж байна уу? Чи үннээс ч илүү агуу зүйлсийг үзэх болно" гэд тэр үнээр би та нарт хэлье. Тэнгэр нэгдэж Бурхны тэнгэр элч нар хүний хүүгийн дээр өгсөх ба уруудахыг та нар үзэх болно. Байршуулж байгаа. Тэр Израиль хүн тэр хаанчлын хүүг мөн байсан. Тэгээд тэр Бурхны хүүг таньсан яа гэвэл Бурхны хүүг хийсэн учраас чи инжирийн модны дор зогсож байгаа ч би мэдсэн ш. Оо та үнэхээр Бурхны хүү юм байна. Яа гэвэл бид ганцаараа зогсож ирсэн миний эргэн тойрны 10 км газар хинч байгаагүй. Энийг зөвхөн Бурханд харж чадах учраас та бол Бурхан хүү юм байна. Есүс яг одоо үгээр байршуулж байгаа. Тийм биш үү? Чи зөвхөн намайг харсан учраас гэж бодож байна. Би чиний энэ харж байгаа юуч биш. Бүр миний дээр тэнгэр нэгдээ, бүр шат тавигдаад тэнгэр элч нар өгсөөд уруудаад байгаад чи харах болно. Тэ байршуулж. Чи огт өөр хэмжүүлээ орж ирж байна. Есүс Матай номон дээр тэнгэрийн хаанчлал ойрхон байна гэж хэлдэг. Бид нар англи библийг унших юм бол ерөөсө гарт чинь айгүй ойрхон байна гэдэг. Өөр тайлбар библиэлд тэрийг юу гэж тайлбарласан байдаг вэ гэхээр зэрэг Тэнгэрийн хаанч та нарын дунд байна. Чи гараа үргээл авах юм бол бариад байлаа гэсэн. Өөрөөр хэлбэл Есүс тэдний дунд байсан. Чи зүгээр надад гараа үргэл юм бол чи хүрчтэй гэсэн. Тийм учраас тэр 12 жилийн турш цус алдчихсан эмэгтэй Тэнгэрийн хаанчлалд хүрсэн байхгүй. Тэгээд тэр эдгэрсэн байхгүй. Хормойд нь хүрчих юм бол Есүс би та нарын дунд алхаж байна. Би бол хаанчлал. Хаанчлал мөн шүү дээ Есүс. Бид хэлбэрээрээ та бид хоёр ч хаанчлал дээрээс өтгөн үйл бууж ирэх юм биш байхгүй. Эсвэл Бурхны хаанчлал гэдэг нэртэй макет бууж ирэх юм биш. Та бид хоёр амьдардаг, амьсгалдаг, заадаг, сургадаг, эдгээдэг, амьдуулдаг хаанчлал болох юм байхгүй. Тэгээ бид нар хүмүүст хэлж шээ. Хаанчлал Бурхны хаанчлал та нарын дунд ирчээд дээ шүү дээ. Хүрээч. Хүрчээд юм бол боллоо шүү. Тэгээд Натанел яасан бэ гэхээр за. Ерөөсө огт өөр хэмжүүлв. Тэр нөгөө Назарын одоо яагаад гуугаад байгаа юм л да явъя да. Энийг өгөнд орохгүй бас гомдчихно нөгөөдөг чинь магадгүй бодсон ч юм уу бодоогүй ч гэж очсон. Харин огт өөр хэмжүүр түүнийг хүлээжсэн байна. Тийм учраас тэр дахин байршуулагдсан. Өөр хэмжүүр дотор байршуулагдсан. Өөр болгогдсон. Бид нар өөр болоод ирсэн шиг. Өөр болж ирсэн хүмүүсээ одоо бид нар өөр болоогүй хүмүүсээ өөрчлөх ёстой. Бидний өөр болгосон хүчээр шүү. Өөр хүчээр биш. Орхон. Стратегийн хүн учраас биднийг тэр дахин байршуул. Бурхны хаанчлал стратегийн хүмүүсийн хаан тус. Өөрөөр хэлбэл хүн болгонд тэр газар Бурхны хаанчлал дотор өөрийн гэсэн гүйцэтгэх ажил, ач холбогдол, үүрэг оройл байдаг. Хариуцлага.
Тийм учраас Бурхан биднээс чи миний стратегийн хүн болохоор дахин байрших ёстой гэж хэлж байгаа. Сүмөрөө юу Хагgai ном. Энд нэг гайхамшигтай үйл явдал болж байна. Хагgai ном. Энэ 14 жилийн турш биш Бурхны нөгөө Кориш хааны зарлиг гараад Эзра Бурхны сүмийг сэргээх гэж очдог. Иерусалимд яг л Небухаднецар хаан Соломоны сүмийг юу ч гоо нураацсан, сүйтгэсэн, бүх алт мөнгөний аваад байсан. Тэгээд Эзра очиж Бурхны сүмийг дахиж барьж. Гэтэл тэдний ажил дайсан садаа болоод ингээд сүмийг барих ажил 14 жилийн турш зогссон байна. Яг энэ үед Хагgai болоод Сехария нар гарч ирээд хоёр хүнд иш үзүүлдэг. Нэг нь Юдагийн тэргүүн, Юдагийн ерөнхийлөгч болох Зерубабел гэж байгаа. Нөгөөх нь тэргүүн тахилч Йошуа гэж байгаа. Энэ хоёрт Бурхан хэлж байна. Өнөөдөр та нар өөрийнхөө гэрийг барих гэж бүхэн хатан гүйж явж байна. Тийм л учраас та нар байнга дутагдж байна. Тийм учраас та нарын хармаа цоорхой байна. Тийм учраас та нар одоо юу гэдэг 10 га газраас үр тариа авах байсан бол та нар 5-аас нь арай ядан авч байна. Яг л та нар эзний өргөнд санаа тавих байна. Та нар өөрийнхөө гэрт санаа тавьж байна. Өөрийнхөө гэрт санаа тавьж хүн болгон өөрийнхөө гэрлүү гүйдэж явах орнд эзний өргөө хоосож байна. Тийм учраас та нарын хормоо хоосон байгаамаа. Та нарын хармаач нь хоосон байгаамаа гэж иш үзүүлж байгаа байхгүй. Тийм учраас Зерубабел бос, Йошуа бос. Эзний өргөөг дахиж байна. Тэгээд эдгээр 4 жилийн дотор бариад дууссан. Иш үзүүлгийн үг бол ийм хурдтай, ийм эрчтэй хүнээ олж очих хэрэгтэй байхгүй. Зерубабел, Йошуа хоёр бол үнэхээр стратегийн хүмүүс байсан байхгүй. Тэд нар Есрагийн хийж чадаагүй, эхлүүлээд авч чадаагүй байхгүй. Есра үнэхээр дайсны дайлт үнэхээр хүчтэй байсан. Хааны тушаад ирсэн. Тэгээд бид нар зогссон. Гэхдээ Бурхны ажил зогсно гэж хизээж байхгүй. Тэгээд тэр зөв хүнээ олсон. Стратегийн хүн. Юдагийн тэргүүн хаан гэсэн үг шүү дээ баг. Зерубабел нөгөөх нь эдгээр ч бүгд Есүс Христийн удмын өвөг дээдсэн аахгүй юу? Тэдний удмаас гарч ирэх ёстой байсан Есүс. Тэргүүн дахиж Йошуа нараа гарч ир. Одоо та нарын цаг. Хүмүүсээ ураад Бурхан та нартай хамт байна. Би та нартай хамт байна гэж хэлсэн байхгүй юу? Тэгээд иш үзүүлгийн үгийг хүлээж аваад тэд нар 4 жилийн дотор сүмийг бүрэн барьж дууссан. Тэгээ харъя. Яаж байршуулах гэж ямар үйл явц байдгийг харъя. Байршуулна гэдэг чинь цөмөрө байршаа гэж байршчдээ биш аа юм шиг. Хагgai номын 2:23-ыг харах юм байна. 2:23. За. Түмэн цэргийн эзэн тунхаглахдаа тэр өдөр би өөрийн зарц Шалтилийн хөвгөн Зерубабел чамайг авах болно гэж эзэн тунхаглаад чамайг би сонгосон учраас би чамайг тэмдэгт бөгж мэд болгоно гэж түмэн цэргийн эзэн тунхаглаж байна. Та нар бүгд нь энэ Хаггайг юу уншаад үзээрэй. Зерубабел, Йошуа гэж хоёр хүн гарч ирж байгаа. Тэгээ Бурхан Зерубабелийг хэлж байгаа. Чи бол ирээдүйд гарч ирэх миний хүүгийн бэлэг тэмдэг мөн. Одоо энэ ишлэлийг бид ухаан ойлгох юм байна. Яг л би чамайг одоо тамх бүгж мэд болгож байна. Их мэдлийг хэлж шүү дээ. Гаргаж ирлээ. Зерубабел би чамайг авч шүү. Тэгээ хэлж байгаа. Би чамайг тийм болгоно гэж. Би сонгосон учраас болгоно. Гэхдээ бид нар тэр намайг сонгосон учраас тийм болгож бүтээн гэдэгт нь итгэх хэрэгтэй байна ахад үсэ. Тэр бүтээн намайг, тэр таныг бүтээн, Бурхныг юу ч бүтээж чаддаггүй мэд басамжлахаан болцгой зүгээр. Бурхан бүтээж нь үнэ төхөө. Тэгээ эргүүлэнгүүд Зехария гарч ирж байгаа. Зехария гарч ирж байна. Зехария номын 3:1-ээс дараа нь тэр надад эзний Тэнгэр элчийн өмнө зогсож буй тэргүүн тахилч Йошуа болон түүнийг буруутгахаар баруун талд нь зогсож буй сатаныг үзүүлв. Одоо Зехария энэ сүнсний ертөнцид шууд орж байгаа. Тэгээ сүнсний ертөнц гэдэг чинь харагдахгүй ертөнц шүү дээ. Харагдахгүй ертөнцид түүний харсан зүйл юу байсан бэ гэхээр эзний Тэнгэр элчийн өмнө Йошуа зогсож байсан Тэнгэр элч. Тэрүүн тахилч. Түүнийг буруутгахаар баруун гар талд нь сатан зогсож байсан. Эзэн сатанаа эзэн чамайг буруу шааж. Хараа Есүс Бурхан хоёрын яриа гарч ирж байгаа.
чамайг буруутгаж байна. Миний бурхан чамайг буруутгаж байна. Үнэхээр Иерусалимыг сонгосон эзэн чамайг буруушааж байна. Энэ бол галаас авагдсан тамга бусуу гэв. Йошуа бузар руу хувцас өмссөн байх бөгөөд Тэнгэр элчийн өмнө зогсож байв. Тэнгэр элч өөрийнхөө өмнө зогсогчдод хандан түүнээс бузар руу хувцсыг нь тайлан авгээд түүнд дахин харагтун би чиний гин бурууг чамаас авч ёслолын дээлээр чамайг хувцаслана гэв. Дараа нь би түүний толгой дээр тэд цэвэр малгай тавих гэсэн тэд эзний Тэнгэр элчийг зогсож байх зуур түүний толгой дээр цэвэр малгай тавьж түүнд хувцас өмсгөв. Эзний Тэнгэр элч Йошуад сануулна. Түмэн цэргийн эзэн ийн айлтаж байна. Хэрэг чи миний замаар алхаж, миний үйлчлэлийг гүйцэтгэвэл чи мөн миний гэрээг захирч, мөн миний шүүхийг хариуцах болно. Энд зогсогчдын дунд чөлөөтэй орох эрхийг би чамд сойрхоно. Одоо сонсогдсон тэргүүн тахилч Йошуа чи болон чиний өмнө сууж буй найз нар чинь үнэхээр тэд бол бэлэгдэл болох хүмүүс юм а. Ирээдүйн бэлэгдэл гэсэн үг. Үзэгтэн би өөрийн зарц мөчрийг авчрах гэж байна. Йошуагийн өмнө миний тавьсан чулуу үзэгтэн нэг чулуун дээр 7 нүд үзэгтэн би дүүн дээр бичээс сийлэн гэж түмэн цэргийн эзэн тунхаглаад ганц өдрийн дотор тэр газрын гин буруу би зайлуулна. Тэр өдөрт танай хүн нэг бүр хөршөө өөрийн усан үзмийн мод энжний модны дор суулгахаар урих болно гэж түмэн цэргийн эзэн тунхаглаж байна. За би энийг зөндөө уншижсэн. Гэхдээ би энэ тэргүүн тахилч Йошуа гин нүгэлтэй хүн байсан юм байна. Тэгээд бурхан одоо зэвшүүлэх хэрэгтэй болсон юм байна гэж би ойлгочихсон. Гэтэл би энийг сая уншиж байхдаа би бичиж ирсэн хичээлээ сонсож байхдаа холбогдох ишлүүдийг би харж уншижсэн байхгүй юу? Гэтэ энэ ишлийн талаар бол тэнд яриаггүй энэ билгийн талаар. Тэгэхээр энэ штэ Йошуаг тэргүүн тахилчийг шууд Мелхиседекийн хэрэгмийг шилжүүлж байгаа. Ойлгож байна уу? Энэ ч нөгөө Аароны хуулиар гарч ирсэн шүтүүлэгчтэй. Мелхиседекийн хэрмийн дагуу гарч ирж байгаа тэргүүн тахилч болж байгаа байхгүй юу? Есүс Христийг бид нар яагаад Мелхиседекийн хэрмийн дагуу гарч ирсэн тэргүүн тахилч гэж нэрлэдэг гэж? Яагаад гэвэл Есүс Христ бол хаан. Есүс Христ бол тахилч. Есүс Христ бол иш үзүүлэгч. Гуруулаа нэг хүн дотор байгаа байхгүй юу? Тэм учраас энэ хизээч Аароны хэрэгмийн дагуу байх боломжгүй. Аароны хэрэгмийн дагуу тэргүүн тахилч байна. Иш үзүүлэгч биш. Бас хаан биш. Ойлгож байна тийм энэ санааг. Тэгэхээр энэ дээ штэ. Тахилчлыг нөөрчилж байхгүй юу? Амен. Хэлж штэ. Чи болоо чиний эргэн тойронд байгаа үйлчлдэг хүмүүс байгаа биз? Тэд нар чинь зүгээр ирээдүйд миний хийх гээд байгаа зүйлийг бэлэгдэлнэ байхгүй юу? Ирээдүйд би юу хийнэ гэж би өөрийн мөчрийг гаргаж ирнэ. Есүс юу гэсэн бэ? Би бол усан үзмийн мод. Миний аав бол тариалагч. Тэгэхээр Есүс Христийг би авчрах болно. Ганцхан өдрийн дотор гин нүглийг би устгах болно. Бурхан хэлж байгаа байхгүй. Тэгэхээр Йошуа гэдэг тэргүүн тахилч одоо яг энэ ажиллагааны өмнө ямар болох ёстой байсан бэ гэхэд стратегийн хүн гэдэг утгаараа Бурханы сүмийг барьж дуусгах хоёр хүний нэг гэдэг утгаараа Мелхиседекийн хэрэгмийг заавал авах гэж явах хэрэгтэй байсан. Хаан тахилч иш үзүүлгийг хамтдагдаг тэр тахилч руу орсон байгаа хгүй. Тийм учраас хуучин гэрээний үргэлж гимтээд тооцогдох тэр хувцас тайлбарлах хэрэгтэй байсан. Тэр малгай авагдах хэрэгтэй байсан. Оронд нь шин гэрээний Мелхиседекийн хэрмийн дагуух тахилчийн хувцсыг өмсөх хэрэгтэй байсан. Амен. Зерубабел бол бэлэг нөгөө эрх мэдлийг төлөөлж байсан. Эрх мэдлийг тэр Иудагийн тэргүүн байсан. Тэгэхээр энэ хоёр хүнийг бурхан стратегийн хүн гэдэг утгаар нь байршуулж байгаа. Тэгжээж сүм баригдаж дуусах гэсэн. Их сонирхолтой байгаа. Бид нар бол харахтаа бид нар жоохон хичээчих юм бол барина гэж байна. Гэтэ Есүс хичээгээгүй гэж юу? Түүний яаж хичээсэн талаар та хэдээр түүч ойлголтгүй байгаа. Гэхдээ энэ ч юм ба штэ. Бурхан эргүүлээд энд хэлж байгаа. Гэхдээ нэг юм санаарай. Хүчээр биш, чадлаар биш. Зөвхөн миний сүнсийг. Энийг л санаж гэж байгаа ш. Бид нар хотын сүм гэдэг өргөөг Бурхантай хамтран барьж байгаа. Бурхан барьж байгаа юм биш. Бид хамтран барьж байгаа. Яг л энд бидний хөлс хэрэгтэй, энд бидний хөдөлмөр хэрэгтэй, энд бидний зүтгэл хэрэгтэй, энд бидний эрц хэрэгтэй, энд хүн бүхний хүчин чармайлт хэрэгтэй.
бидний мөнгө хүртэл хэрэгтэй. Тийм учраас та бидний бурхан дахин байршуулах үнэхээр чухал шаардлагатай байна. Тэгээс сүнсний ертөнцид бурханы сүнс хүчит ажиллаа хийгээд хүмүүсээ дахин байршуулахад бүх сүнсний ертөнц шууд өвдөс өвдөж байгаа байхгүй. Тэгэл бид нар 4 жилийн дотор бариад дуусчих. Сая тэр Малайзд очиод пасторууд чинь одоо альбом ясны томилгоогоо хүлээж авсан. Ямар ч улс оронд очиод бид нар Исаакийн пасторууд байна гэх хүмүүсийн дээр гар тавиад залбирах хэрэгтэй. Хүмүүст номлох хэрэгтэй. Хүмүүст заах хэрэгтэй. Хүмүүст зөвлөх хэрэгтэй. Сүнсний ертөнцийн баталгаажсан учраас одоо энэ биднийх болох байхгүй. Одоо бид нар энийг бурхны хаанчлалын төлөө ашиглаж болно гэсэн. Бүхий Христийн сайн мэдээний бүхий материалыг бид нар хүмүүст тарааж түгэх хэрэгтэй. Энэ бидний хийх ажил. Энэ бидний хариуцлага. Тэгээд тэр тайзан дээр хүү байсан, аав байсан, өвөө байсан. Авраам байсан, Исаак байсан, Яаков байсан. Тэд нар нэг майханд мутгалж байсан. Харин тэр тайзан дээр Jonathan David гэдэг өвөө байсан. Филипп пастор гэдэг аав байсан. Бачагаас удаа гэдэг хүү байсан. Бүгд яг нэг өв дотор орсон байсан. Тэр тайзан дээр бид нар томилгоогоо авахад аав маань үнсэн. Тэр тайзан дээр өөр хүүхдүүд нь томилгоо аваад аавдаа үнсүүлж байгаа ус үндэстэн байгаагүй. Гэдэг нь муу гэсэн үг огтосоо биш шүү. Зүгээр айгүй ховор тохиолдол гэж би хэлгээд шүү дээ. Үнэхээр ховор тохиолдол байхгүй юм чинь. Бид нарыг томилгоо авъя гэхэд хэдэн жилийн өмнө та нар 2 дахь үеийнхээ учраас бид нар 2 дахь үеийнхэнд хизээч томилгоо өгч байгаагүй. Тийм болохоор мэдэхгүй байна. Яг юу хийхээ мэдэхгүй байна гэж болсон. Харин энэ жил бид нар авсан. Яа гэвэл бид нар авна гэж хэлсэн байхгүй. Бид нар аммаар шүү дээ. Бид нар авахгүйгээр цаашгаа яаж явах юм бэ сүнсний ертөнцид? Аммаар энэ албан ёсоор холбогдмоор байна. Тэгээд тайзан дээр эцэг, хүү, өвөө гурлаа байж байгаа. Тэгэхээр бурхан стратегийн хүмүүсээ гайхалтайгаар байршуулж байна. Стратегийн хүмүүсээ. Одоо хэдүүлээ. Дахин байршуулах үйл явцыг таньж мэдэх хэдэн шинж тэмдгүүдийг харцгаая. Маш хүчтэй байршуулалт, дахин байршуулалт нь хэн болгон дээр явагдахгүй л дээ харамсалтай нь уул нь бол явагдасаа л гэж хүсэх юм. Гэхдээ миний бодлоор, миний одоо ойлгож байгаагаар төлөвшөлт хүчтэй явж байгаа хүн дахин байршуулалт. Үнэхээр энэ бол харцаа. Төлөвшөлт маш хүчтэй явагдаж байгаа тэр хүн. Одоо яолхоо болцсон, янцгалхаа байцсан, хэр оргийн юмд гомдхоо болцсон, дотор нь үнэхээр хүчтэй тэлэлт хийгдсэн. Сүнслэг юмсуудыг ойлгодог. Бурхан үнэтэй гэж өсөж байгаа шүү дээ. Ийм хүмүүсд үнэхээр хүчтэйгээр дахин байршуулгадана. Зүгээр элементарны асуудал дээр бүдчээд байгаа бол та үнэхээр гарч ирэх хэрэгтэй. Би тийм хүн байршуулдахгүй гээгүй хинч дахин байршуулдах боломжтой. Ганцхан элементарны нэг анхан шатны 11 өргөл гэж оншгоноод байгаа юм дээр бүдэрч унаад байгаа хүмүүс байвал та зүгээр түүнлөө ханд. Би дахин байршмаар байна. Та намайг энэ хачин тулга тойрсон юмнаас гаргаж өгөөч. Та түүнээс гоё. Тэгвэл тэр угаасаа дахин байршуулах чинь миний ч хүсэл биш, таны ч гаргаж ирсэн хүсэл биш. Тэр өөрөө технологиор танилцуулаад би та нарыг дахин байршуулмаар байна гэдэг байгаа. Таныг дуудаад. Төлөвшөлт маш хүчтэй. Дараад нь миний дотор хийсэн бүхэн гэж байгаа шүү. Бурхны хийсэн ажил гэж таны дотор байгаа шүү. Ойлголт байна, мэрэгэн ухаан байна, илчлэлтүүд байна, таны зүрх сэтгэлийн цэвэрлэгээнүүд байна, мөн биз дээ. Эдгээр чинь Гидеоныг бурхан дуудахдаа сая бид нар бүгдээрээ сонссон. Гидеоныг бурхан дуудахдаа чамд байгаа наад хүчээрээ яваад Израилийг чөлөөлж гэж байгаа шүү. Тэгэхэд Гидеон би ч надад хамгийн багын баг шүү дээ. Гэтэл өөрийнх нь дотор Израилийг чөлөөлөх хүч байгаа гэдэг тэр мэдэхгүйсэн байна. Би дахиад Гидеоны түүхийг харсан чи бас их сони юм олсон. Гидеон ажилгүй нэгэн байлаа. Тэр ангаагаар таац ширтээ твтэж байтал тэнгэр ич хажууд нэрлээ. Гээгүй л.
Тэр үнэхээр өөрийгөө Израилийн хамгийн багын отгон гэж хэлсэн ч гэсэн тэр ажил хийж ирсэн. Хотын сүмийн ажил хий. Манай сүмийн санхүү аль хэзээний хасах руугаа орсон. Бид нар өртөө аа. Та ажил хий. Та өргөөндөө мөнгө авчир. Зүгээр би ингэ хэлчихвэл зүгээр. Яагаад гэвэл энэ өргөөний чинь төлбөрийг мөнгөөр хийдэг билээ шүү дээ. Сүнслэг юм хийдэг юм биш. Гидеон ажил хийжсэн байхгүй. Тэр хараа ингээгүү. Гидеон ажлын зах зээл дээр очсон чи яна Гидеон нөгөө ажил авахгүй нөгөө дайсан медианчуудын дотлооноос болоод ингээ ажилгүй болсон байсан. Тэгэхээр нэр ажил байна. Усан үзмийн шахуурга дотор будаа цайруулах ажил байна шүү дээ. Гингүүд Гидеон би бол эр хүн шүү дээ. Би яагаад ийм ажил хийдэг юм бэ? Гээг байхгүй. Болж байна. Би хийдэг. Усан үзмийн шахуурган дотор юм байна те. Жохоо ичмээр дээ. Тэг зүгээр надад одоо айгүй хэрэгтэй байна. Ажил үнэхээр хэрэгтэй байна. Тэгээд тэр усан үзмийн шахуурга дотор будаа цайруулж байсан. Тэгэхэд тэнгэр иж ирсэн. Тэгээд тэнгэр иж тэгсэн. Би чамаар одоогоос эхлээд бүтэнгээгүй. Чи одоо явж Израилийг аваа. Яаж? Чамд хүч байгаа. Зүгээр яваад байлдаа авчих. Хангалттай. Тэгэхээр бид нар мэдэхгүй байхгүй өөрийн чинь дотор юу байгааг. Тийм учраас өөрийнхөө дотор юу байгааг мэдэхгүй бол явж ажил хай. Ажил хий. Би зөвлөгөө өгөөгүй шүү нэрээ. Ажил хайл хэлээ би. Цэвэрлэмээ агч, даваа агч, эргэцмээ агч дээрээс босдно. Тэр чи хийдгээ хийсэн хүмүүс. Тэгээд та ажил хий цалин ав. Цалингаас амттай юм аваад авчиж өг. Миний хувьд бол энэ бас аюух сонирхол татсан байна. Юм хийжсэн байж тэр хүн. Дараагийнх нь таны дотор юу байна? Дараагийнх нь юу вэ гэхээр Бурхны сахилгажуулалтаа хэлбэржүүлэлтийг хүлээн авдаг хүн бол дахин байршина. Сахилгажуулалтаа хэлбэржүүлэлт. Бурхан биднийг яагаад сахилгажуулдаг? Яагаад хэлбэржүүлдэг? Яагаад гэвэл хүн бидний дотор байгаа учраас. Тэр биднүүсийг бид нар биш хүүгээ гаргаж авах хүсдэг байхгүй. Хүү байж л хаанчлыг авч байгаа шүү. Сувдаа гэдэг хүн их багсаж өгөхгүй ихсээд байх юм бол боломжгүй байна. Тэгэхээр түүний сахилгажуулалт түүний одоо заримдаа тэр бидний бүр ташууддаг шүү. Бид нар гэж үлддэг үстэй. Тэгээ дараад нь бид нар одоо сүмийнхэнтэйгээ уулзаад за би шал тэрийг юм байна. Одоо би дахиж уулахгүй гэх. Тэгээ бид нар болдог шүү. Дараа нь бид нар уйсан ч ухаантай болдог шүү. Гэж уйлах болдог. Би л одоо тэгдэг болсон шүү. Заримдаа ингэ бүр тойлох гад ярингууд тэмдэгтэрээс удаа гэж байгаа шиг санагдаж ш надад тэр болио болио шүү. Шooш. Тэ номын хэлбэр нэгээс ууч шүү. Хэлбэржүүлэлт, сахилгажуулалт бидэнд хэрэгтэй. Эсвүүгээс бид нэр төрсөн хүн биш бодож. Тэр бидэнд муу хүсгүй учраас хаяа бидийг ингэдэг. Тэнэгтэй даач. Тэнэгтэй даач гэдгүй хаа. Тэр ухаантай аа учраас өөрөө ярьдаг хаа. Би түүний сахилгажуулалтанд үнэхээр дуртай. Тэгээд би тийм амар зодолж модуулаад ойлгох дуртай байсан. Зүгээр тэр намайг сахилгажуулах би зүгээр эвэлцдэг байхгүй юу? Зүгээр л хэрэндээ ороод зүгээр чимгэлзэл яваад өгдөг. Даруусдаг. Даруй байдал дотор хүч байдаг. Даруй байдал дотор зөв зан чанар байдаг. Даруй байдал дотор зөв үйлдэл байдаг. Хотын сүмийнхээ ааш араншингаа бид нар эзэн дөрөх цаг болсон. Бидний төрлөх ориг ааш зан чанар бидний дотор байгаа хайрт эзний маань зан чанарыг бузарлах ёсгүй юм аа. Бид нар бүх хүнтэй ийм найртай байхыг эрмэлзэх ёстой. Бид нар ээлдэг зөөлөн даруй байхыг эрмэлзэх ёстой. Тэгвэл бурхан биднийг бүтэв. Тийм болгож. Бид нар эрмэлзэж хүндлэх юм. Бид нар бусдад хүлээцтэй хандахыг эрмэлзэх ёстой. Бид нар бусдын алдахыг төвчээртэй хүлээж сурах ёстой. Хайрлахад бид нар хэрэлдэж маргалдаж уралцаж одоо алгацхтай түргэн байх биш. Бид нар хайрлахтаа түргэн байх ёстой. Тэгэх юм бол бурхан бидэнд хайраа цутгана. Энэ бол бидэнд одоо өнөөдөр шаардлагатай байгаа зүйлсүүд байгаа шүү. За миний цаг болсон байна. За хамгийн сүүлд нь би ганцхан зүйл хэлээд дуусгая. Бид нар нээлттэй тэнгэрийн 20 жилийн орж байна. Итгэдэг хүн бол орж байгаа. Нээлттэй тэнгэрт итгэдэг хүн бол итгэлийг гуйгаарай.
Орохгүй гэж би хэлээгүй шүү. Би ороосоо гэж хүсэж байна. Бид нар нээлттэй Тэнгэрийн дор хамтдаа алхмаар байна. Бид нар энэ сүм төрөхөд хамт байсан. Энэ сүм бүдчээд хөлд орж байхад хамт байсан. Энэ сүм төлөвшөөд явж байхад бид нар хамт байсан. Бид нар цаашдаач хамт алхмаар байна. Хүн биднээс явах нь тийм баяр хөөртэй сайхан зүйл биш. Бид нар хамтдаа баймаар байна. Тэгээд тэр олон хүн ирэх юм чинь гэж бодмооргүй байна. Бид нар алхдаг хүмүүстэйг алхмаар байна. Тэгвэл нээлттэй Тэнгэрийг бид нар нээлттэй Тэнгэр яагаад бидэнд байгаа юм бэ? Нээлттэй Тэнгэр бол маш чухал 3 хүчин зүйлийг бидэнд харуулж өгч байгаа. Нээлттэй Тэнгэр тэрнээс олон зүйлтэй. Гэхдээ би энэ 3-ыг сая семинар конференцийн үеэр явуулж авсан байна. Нээлттэй Тэнгэр бол Бурхны тааллын шууд үр дүн. Бурхан над дээр тааллаа байлгаж байгаагийн шууд үр дүн. Бурхан тааллаа байлгаж байгаа гэдэг чинь хүмүүс дээр бас тааллыг өгнө гэсэн. Энэ биднийг маш хүчтэй зоригжуулах ёстой. Бид нар хинтээж очиж уулзаад юм ярьсан. Тэр хүний дээр шууд одоо таныг таалах таалал байна гэсэн. Чи юу гоё дээ, юу хөөрхий гэдэг юм биш. Зүгээр хүн хараад тэгье би чамтай ажилламаар байна. Тэгэл да ямар гоё юм. Болж штэ. Эсвэл хүшээ тоя чи энэ ажлыг хийцээ гэж. Зүгээр таал байгаа таа дээр мэднэ. Нээлттэй Тэнгэр байгаа бол та итгэж байгаа бол энэ бол Бурхны тааллын шууд үр дүн ойлгоно. Энэ бол таны онцгой дуулууртай байсны чинь шагнал. Тэнгэр нээж яана гэдэг чинь. Онцгой дуулууртай байсны чинь та бүр үнэхээр өөрөө ч ойлгохгүй байсан ч гэсэн зүгээр бичгэд л ороод хийсний чинь хэлээ. Би өнөөдөр таныг ажил хий гэж хэлж байна. Гэхдээ хийж яаж хүлээж авч байгаа? Би ажил хийдэж л уусаа тийм яагаад мэддгүй байх гэж болно. Эсвэл сонин тий ингээл хувийн амьдрал руу ороод ирэх энэ яг таалагдах байхгүй юу? Гэж болно. Эсвэл зарим хүн тэтгэврт гарч яхад ядаргаад байна гэж болно. Гэхдээ та зүгээр онцгой дуулуураар хүлээж аваад ажилдаа болоод ажил хийх юм бол та юу руу орох гэж харин бол би мэдэхгүй. Онцгой дуулууртайсэн чинь шань 3. Бурхан чамтай хамт байдгийн чинь батлаа. Хамт амьдралдгийн чинь батлаа. Та бааштай. За одоо ингэ төсөөлье. Одоо за хан уул дүүрэгт эмэгтэйчүүдийн зөвлөгөө болж байлаа. Туяа очих хэвээр өргөгдсөн байж. Одоо тэргүүлэгчтэй зонгогдсон байж. Хүмүүс орж ирээ суудсан байлаа. Туяа хаалга татаал орж ирэхэд уур амьсгал шууд өөрөөр. Сэрх гэх хүмүүс энэ туяа гэрний яагаад байгааг хинч ойлгохгүй. Зүгээр л уур амьсгал зүгээр таг гэл өргөж чинь. Таны мундаас биш зүгээр та нээлттэй Тэнгэр дээр алхдаг хүн байхгүй. Та зүгээр онцгой дуулууртай нэг юм. Бурхан тантай хамт амьдэрдэг. Тэгээд хаалга татаал орлоо. Зүгээр та шууд зүгээр хүмүүс Тэнгэрийг шууд үнэртэн заяа. Амен. Тантай хамт байдгийн баталгааг бид нар эрх өдрүүдэд улам ихээр олж харна. Тийм учраас хотын сүмийнхээ бид нар урдыг шиг үлдмээргүй байна. Бид нар хуучин шиг амьдрмаар байна. Хуучин шиг аашилмаар байна. Хуучин шиг бие авч явмаар байна. Хуучин шиг бид нар ажилгүй гэгдмээргүй байна. Бид нар бүгдээрээ ажил хайцгаа. Өгөөгөө өрнөөс аврыг. Өгөөгөө авч явъя. Энэ сүмийг ганцхан хүн санхүүгээр өргөж явдаг гэсэн та боддоо. Харин энэ цаашаа өргөжлөх боломжгүй. Бид нар энэ өргөнд хүчин зорилттой гарах хэрэгтэй. Та нар тэр хүний яаж хөрөнгө мөнгө зориулж ирснийг сонсоод тоогоор мэдэх зүгээр ухаан алдаж байгаа газар дээр ээш. Бид хоёрын амьдралыг яаж өргөж ирснийг сонсох юм бол та зүгээр ухаан алдаж байна. Ганцхан хүн шүү. Гэтэл бид нар хэдүүлээ явлаа. Бид нар ганцаараа сууж байна. Үгүй. Яагаад бид нар боддог байхгүй нах те. Тийм болоод идэв дөө тийм. Бурхан дээр юм хаяал идэв шиг. Тэгээд бид нар болгоол яваад идэв. Одоо бидэрт 14 сая төгрөгийн 4 хүүхэд явуулсан тулд хэрэгтэй. 3 сараас эхлээ бид нар энийг ярьсан. Тэгээд дахиж хүмүүс нэг өрөхгүй байцсан. Яагаад? Та нарын өөр хүүхэд Бурхны хаанчд ороосыг та нар бодохгүй юм. Тэр өөрсдөө хүүхдүүдийг явуулах гал ингээд бодлоо авсан мөнгө таны хүүхэд яг ард нь зогсож байгаа. Бид нар өнөөдөр тарихгүй бол хинцээ тарих юм. Бид нар тарихгүй бол хэн тарих юм? Үгүй энд тарихгүй юм бол өөр хаан тарих юм. Та бодоорой. Та
Та нэгийг бодоод хоёрыг тунгаагаад ариун сүнсний өмнө суугаарай. Худлаа ярьсан уу ясуугаарай. Бид нар одоо өнөөдөр харамч, энэ гуринхай, энэ таталцсан, энийг одоо арчаагүй энэ байдлыг хөлд ороод дэвсэх ёстой. Бид нар маамныг нураах ёстой. Бид нар санаа зовхгүй. Учир нь бидэнтэй хамт Христ байдаг учраас. Бид нар таны хүүгийн дотор байдаг алдрын баялагт бид нар найддаг. Тэр баялаг руу орох эрх бидний хүн нэг байна. Та биднийг амар тайвнаар дутаадгүй. Та биднийг бүтэн байдлаар дутаадгүй. Та биднийг ажил төрлөөр дутаадгүй. Та биднийг зөв төгс харилцаагаар дутаадаггүй ч гэсэн таны өргөө юугаарч дутахгүй байх. Бид нар шамуу хөдөлгөөнд бодно. Бид нар санаа тавих бодно. Бид нар таах бодно. Бид нар бүхий өрөөдийг ядах бодно. Бид нар хүсэх бодно. Бид нар хураах бодно. Бид нар хүрэвдэх бодно. Өргөө юугаарч дутахгүй. Харин чинээр үндэснүүдэд бид нар бүхий хэрэгцээг хангаж өгөх бодно. Хайртаа бид нар итгэл дөрөн байна. Үнэхээр та бидний гарын үсүүдийг өрөөхгүй гэж. Та өөрийнхөө хүүхдийн гарын үсийг өрөөхгүй гэж. Бид нар зөвхөн өөрсдөө идэх зүйлтэй, өөрсдөө амьдрах газартай, өөрсдөө цуглааны байртай болох биш ээ. Харин бид нар бусад хүмүүст бид нар нийгэмдээ хөрөнгө оруулах гэж байна. Бид нар нийгэмдээ сургуулиуд барьж өгөх болно. Бид нар нийгэмдээ үнэхээр хэрэгтэй номын санг барих болно. Бид нар нийгэмдээ хүүхэд залуучууд хөгжиж болох хамгийн сайхан газруудыг барьж өгөх болно. Бид нар нийгэмдээ хамгийн ашигтай зөв арилжаа 8 онуудыг хийх болно аваа. Бид нар эрүүл хүнсээр нийгмээ хангах болно. Бид нар эрүүл ногоогоор хангах болно. Бүтээгдэхүүнээр хангах болно. Бидний хийж байгаа бүхэн мөнхийн усаас гарах болно. Бид нар хаанигтээс гуйлгчлахгүй, хаанигтээс гуйхгүй. Харин бид нар өөрсдөө хөдөлмөрлөх болно. Тэгээд та бидний гарын үсийг өрөөхтэй. Хатагт эцэг минь ээ. Бид нар үнээр нэг лугаар гарах хэрэгтэй байна. Та бидний дэмжин гэдэгт би бат итгэж байна. Таны хараа энэ сүм дээр байгаа гэдэгт итгэж байна. Та бидний шилтэж байгаа гэдэгт итгэж байна. Та бидний хөдөлгөөнөрийг, та бидний шийдвэрүүдийг анхааран сонсож байгаа. Шийдвэрүүдээр та анхааран харж байгаа гэдэгт итгэж байна. Хүүхдүүд маань удахгүй Лондон явах гэж байна. Анх удаага өсвөр насны хүүхдүүд Лондонд очиод хизээж урд нь очиж байгаагүй тэр олон итгэгч залуучуудын дунд ороод таныг магтаж, таныг хүндэлж, таны үгэн суралцах гэж байна аваа. Таны таалаг байгаа гэж итгэж байна аваа. Бидний араас бидний хүүхдүүд явах болно аваа. Бидний араас бидний өсвөрийн хүүгүүд, бидний өсвөрийн охтууд явах болно. Бид нэр энэ ертөнцийн харанхуй сүнсний байдал дотор амьдрахгүй. Харин Бурхны хаанч дотор, таны гэрэл дотор байна. Тэдний аим харанхуй хаанчлаас гэрлийн хаанч руу, таны хайр түүгийн хаанч руу шилжсэн юм аа. Хайртаа. Үнэхээр та биднийг дэмжиж байгаа учраас бид нар тань руу хашгирч байна. Та юу бүсийн ажлын байруудыг бүтээж өгөөч. Та юу бүсийн аргаар бидний санхүүгийн олон одоо карантуудыг бидэнд зааж өгөөч. Боломжуудыг бидэнд хагуулаач. Та бидний ухаанаас өгөөч. Чороо хаашиг шигхийг зааж өгөөч. Есүс хараа хаашиг шигхийг зааж өгөөч. Хамиг зарсаа зааж өгөөч. Дэлхийн дотор бид нар баян бүрдэл байхыг хүсэж байна. Хангамжийг хүсэж байхыг хүсэж байна. Тустаач ингэрэгтэй. Халелуя. Тандаа баярлалаа. Тэмээ бид нарыг дахин байршуулахад юу ч саалж байна. Бид нар хүүхдүүдэд Лондонд явуулах ч болно. Бид нар гэр бүлийн кемпэ хийх ч болно. Бид нар өсвөр залуучуудын кемпэ хийх ч болно. Бид нар хийх ажлуудаа хорогдуулахгүй. Бид нар юу ч танахгүй, бид нар юу ч хасахгүй. Харин ч бид нар улам нэмэх болно аваа. Улам нэмэх болно. Бид нар ямар ч өргөн амьдрах болно. Бид нар хүмүүсээ сургалтанд явуулах болно цаашдаа. Бид нар Малайз руу явуулах болно аваа. Европ руу явуулах болно. Бид нар Филипп пастрын сүм дээр очих болно. Хотын сүмдээ шинэ байр орхоно. Хотын сүм хэрэг
боломжгүй зүйлсүүдийн төлөө тань руу хашгирах болно. Том харах болно аваа. Том зүйлүүдийг үзэх болно аваа. Том зүйлүүдийн төлөө тань руу дуу хоолойгоо өргөх. Таньда баярлалаа эцэг минь. Бүхий л алдар, бүхий л хүндлэл, бүхий л цог жавхлан хийгээд, бүхий л өнгөрсөн одоо ирээдүйн цаг хугацаа бүхэлдээ таны хөлд үргэж байх болтугай. Үргэж таны дор байх болтугай. Үргэж таны нэдэл байх болтугай. Би эзэн Есүс Христийн нэрээр хэлж байна.